Сайн мэд өнөрхмөнд үзэгчдээ та бүхэн амралтын өдрөө аялахтаа сайхан өнгөрүүлж байна уу? 7 оны онцлох хөтөлбөр эхэлж байна. 7 оны онцлох хөтөлбөрөөр үзэгч та бүхэндээ даваагаас баасан гарагт хүргэсэн 3 цагийн шууд хөтөлбөрөөс онцлох мэдээллүүдийг хүргэдэг билээ. Долооны онцлог хөтөлбөрөөр даваа гарагт танд хүрсэн онцлох мэдээллээр эхлүүлье. Монголын үндэсний агарын тээвэрлэгч МЯТ хувьцаат компани энэ жил 2 шинэ онгоцтой болж үйл ажиллагааныхаа цаг хүрээг өргөжүүлэн хэлэх гэж байна. Энэ тухай мэдээллийг сэтгүүлч хулан МЯТ хувьцаат компаниас шууд дамжуулан мэдээлэл хүргэснийг одоо танд хүргье. За баярлалаа. Тэгэхээр манай шууд сурчлага одоо МЯТ-ийн музей дээр ажиллаж байна. За тэгэхээр энэ музейн байр бол 1934 онд ашиглалтанд орсон. Гэхдээ одоо 70 жилийн ойгоор 1995 онд яг байгуулагдаж байсан юм байна. Тэгэхээр Ахмад нисгэгч боёотой бид ярилцгаж байна. Танд өдрийн мэндийг. Баярлалаа. Хоёулаа энэ музейн зарим одоо үзмөрүүдийг танилцуулъя л да. Тухайлбал таны ард одоо хувцс хэрэгслэн байна, тэмдэг нь байна. Одоо маш өмтэй одоо гэрэл зургууд байна тийм ээ. Тийм. Энэ 1995 онд энэ музейг одоо бүр албаасны Монгол улсын авиат нисгэгч дуурын цэрэнд орж Монгол улсын авиат нисгэгч Сингийн жанар за ардын армийн одоо шууж генерал Сингийн компосрын гэх мэтлэнгийн одоо хүмүүстэй хамт гар бие оролцсон энэ музейг ингээд байгуулж ирсэн юм аа. Хоёулаа зарим үзмөрүүдэд танилцуулъя тийм ээ. Тэгээ юу тэгээ. За энэ яг сүүлийн үеийн одоо 1990-ад оноос хойш үеийн одоо нисхийн форум босоод байна л да. Түүхэндээ хэдэн удаа солигдсон байдیں۔ Хувцас. Энэ 4 удаа солигдсон санагдаж байна. Тэгээ. Аашаа үзмөрүүд байна. Хоёулаа энэ тэмдгүүдийн тайлбар. За энэ тэмдгнүүд бол яг энэ лайлан гэдэг одоо хүн л одоо их загварын одоо их бүтээж байсан. Одоо нисхийн л одоо зэрэглэл тэгээд нөгөө таних тэмдэг эднээс одоо хийж байж ирсэн юм учиртай. Нарийнчлаад ирвэл одоо зөндөл их түүх ирж болно л доо. Тэгээд одоо онцлыг гэсэн үзмөр нь танд юу байна? Энэ ерөөсөн 1925 онд анхны онгоцтой. Тэр нь одоо анхны тээврийн онгоцоор одоо манай нис хүчин маань одоо анх байгуулагдж байсан. Дараа нь болохоор 1955 онд л ерөөсөн улс орны хөгжил маань ерөөсөн эх орноо батлан хамгаалах нисгийнхээ одоо айрам цэргийн хүчийг л одоо хүч чадлыг дээшлүүлэхийн тулд хүчин зүтгэж ирсэн. 1956 оноос хойш иргэнийх нь одоо нийслэгийн үйл ажиллагаанд ингээд орж ирсэн. Одоо бол яг хамгийн сүүлийн одоо ингээд орчин үеийн одоо хамгийн дэвшилттэй шинэ технологиг одоо нэвтрүүлээд ийм л сайхан хөгжлийг замыг туулж байна. Ер нь англиад үзвэл яг нэг 4 үештар ингээ англи хүмүүсч болох талтай. За баярлалаа. За тэгэхээр яг энэ өнөөдөр одоо МЯТ компани үйл ажиллагааг нээлттэйгээр олон нийтэд танилцуулах зорилготой ийм хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд 2019 онд энэ МЯТ компани 3 одоо хотод Буданд хятад ард улсын 2 хот Шанхай, Гуанжу болон Японы Осака хотод одоо шинэ нислэг үйлдвэр төлөвлөж байгаа. За мөн 2 шинэ онгоцтой болно гэд одоо маш олон одоо хөтөлбөр хэрэгжүүл явж байгаа юм байна. Энэ талаар дэлгэрэнгүй мэдээллийг бас холбогдох албаныхаа өгсөн энэ талаарх мэдээллийг үргэлжлүүлээ өргөе. Air Asia компаниуд ер нь бол Азийн Зөвхөн Азийн зах зээл дээр бол нэлээд одоо өргөн үйл ажиллагаа явуулдаг. Одоо бага зардлын ийм компани байгаа. За яг МЯТ компанийн хувьд Air Asia-тай тогтож одоо уулзсан зүйл байхгүй. Манай иргэний агарын тээврийн одоо иргэний эсхийн ерөнхий газар удирдах газартай уулзалт хийсэн байж болно. Зүгээр ерөнхийдөө бол Air Asia бол ерөөсөө Зөвхөн Азид маш хүчтэй одоо тоглогч. За бага зардлын ийм компани гэдэг хэлмээр байна. Шинээр 2 онгоц маань шинэ онгоц байгаа. За энэ хойд бас нэг асуулт байсан. Энэ одоо зардал мөнгө нь ямар үн хөлсөөр авч байгаа вэ гэсэн байсан. Энэ бол одоо түрээсийн онгоц. Энэ бол тийм ээ. Тийм болохоор одоо юу гэдэг санхүүгийн түрээс мөгийн эсвэл шууд худалдаж авч байгаа хэлбэрээр мөнгө бол шууд шилжигдэхгүй. Бид одоо сарын түрээс төлөөд явна. Тодорхой хэмжээний мэдээж урьдчилгаа байршуулна гэсэн ийм байдалтай.
За энэ бас нэг асуулттай холбоотой байсан. Саяхан зам тээврийн хөгжлийн сайдын шуурхаа дээр 3 онгоц аавна гэсэн яриа гарсан гэсэн асуулт байсан. Энэ бол 2012 онд хийгдсэн гэрээний дагуу орж ирж байгаа 2 түрээсийн онгоцоо гэдгийг онцлж хэлмээр байна. Онгоцныхын маань загвар байна. Одоо хамгийн сүүлийн үед гарсан Max гэдэг 737 онгоц маань өөрөөс үүдээ Max гэдэг одоо шинэ технологиор өөрчлөгдсөн. За энд бол 100% одоо хариуцлагатайгаар хэлмээр байна. Ямар ч асуудалтай онгоц агаарт хөөрдөггүй. Энэ дээр бол одоо зорчигчид та бүхэн одоо энэ одоо энэ дээр найдвартай байж болно. Агаарын тээвэр гэдэг бол хамгийн одоо найдвартай одоо тээврийн хэрэгсэл гэж ярьдаг. Тэр дундаа агаар төрхөөс өмнө бүх төрлийн одоо үзлэг үйлчлэгээ хийгдээд явдаг. За та бүхэн санаж байгаа саяхан нэг ослын буулт хийлээ гэсэн энэ дотроос асуултанд байсан. Ер нь бол техник мэрэгжлийн хэллэгээр бол ослын буулт гэж зүйл байдаггүй. Осол бол осол, тэнд бол буух асуудал гэж байхгүй. Харин өөр төрлийн одоо гарцаагүй байдлын буултууд төр гэж байдаг. Зүгээр ослын буулт гэж одоо сайн мэрэгжлийн талаас нь мэдэхгүйгээс тэгж хэлсэн байж магадгүй. Тэр онгоц маань зүгээр агаарт хөрлөө машины одоо хянах самбар дээр одоо юу гэдгийг чек инжиныг гардаг шиг тийм гэрэл ассан. Ийм гэрэл ассан тохиолдолд юугийн тодруулаад буцаж буух хэрэгтэй байдаг. Тэр агаарт жоохон удаа иргсэн одоо гэж одоо сандарсан байдалтай байсан. Тэр бол тодорхой хөрөлт бууралтын жингийн ялгаа гаргаж иж буудаг учраас тэр дээр агаарт жоохон торчоод эргээд булсан манайхан дор нь шин сэлбэгээр сольж хийсэн. Эргээд дахиад шалгаад эргээд ниссэн. Хоцорч ниссэн. Маргаашийн онгоц нь буцаад тэр онгоц зарим цагтаа эргээд явсан ийм зүйл болсон. Энэ дээр одоо ийм асуудлууд дэлхийд даяар гардаг. Шинэ онгоцны буудлын орсноор мэдээж хэрэг нь зай одоо олдож байгаа. За тэгээд шинэ юм болохоор одоо янз бүрийн одоо нэмэлтүүд орж ирнэ. Манай зардал бол өснө. Гэхдээ бид бол зардал өслөөгээд зорчигчийн тийзний тариф дээр бол үн нэмэхээр ийм одоо төлөвлөгөө боловсруулаагүй. Харин ч бид нар босод өөрчлөгчнөрийнхөө байдлыг харьцнаж буух боломжтой хэлбэрээр төлөвлөгөөгөө зохиосон байгаа гэдгийг та бүхэнд хэлье. Энэ зардлын өрсөлдөлт бол компани одоо өөрөө зардлаа зүйтэй зохистой газар нь хэмнэх байдлаар энийг бол зохицуулж ямар ч тохиолдолд зорчигчийн тийзний үнээр бол нэмэхгүйгээр зохицуулт төлөвлөлтөө хийсэн байгаа гэж хэлье. За МЭАТ компани засвар үйлчилгээний газар 2018 онд нийтдээ 12 онгоцонд 11 тэрбум төгрөгийн одоо засвар үйлчилгээг хийсэн байдаг. За энэ бол Монгол инженер 148 Монгол инженерийн одоо ур чадвараар бүтсэн ажил юм. Тэгэхээр энэ бол одоо маш хамгийн одоо өмнөх 2016 оноос эхэлж засвар үйлчилгээний ажлыг хийсэн. За ингээд хамгийн их одоо орлого олсон жилээс юм байна. Тэгвэл 2000 өнөөдөр 19 онд энэ онд шинэ онд ямар одоо зорилт төлөвлөгөөтэй ажиллаж байна, ямар манай агаарын хөлгийн засвар үйлчилгээний газар бол 2018 онд 12 агаарын хөлөгт засвар үйлчилгээ хийсэн байгаа. Тэгээ 2019 онд бид нар бол 20 орчим агаарын хөлөгт засвар үйлчилгээ хийхээр эхний шатны гэрээ хилцээр энэ юмуд маань хийгдээд тийм бэлэн байдалд орцсон 20 орчим агаарын хөлөгт засвар үйлчилгээ хийхээр төлөвлөд явж байна. Одоо ингэхдээ ихэвчлэн Оросын холбооны улс, Таиланд улсын одоо онгоцнууд эдэм байна. 2019 оны онгоцнууд нь аль улсын онгоцнууд? Ер нь бол одоогийн байдлаар манай үндсэн 9 үйлчлүүлэгч байгаа. Энийн 3 нь Оросын холбооны улсаас, 3 нь Таиланд улсаас, 3 нь Солонгос улсаас байгаа. Ер нь 2019 онд бол бид нар үндсэн 9 үйлчлүүлэгч дээрээ нэмээд хятадын одоо Монголын хил орчмын бүс нутаг, өвөр Монголын өөртөө засах орон зэрэг газруудаас агаарын хөлгүүд нэмж авчирч техник үйлчлэгээ хийхээр төлөвлөлөө ажиллаж байгаа. Ер нь ойролцоогоор нэг онгоцон чинь 250-аас 500 мянган доллар гэдэг байна шүү дээ. Тийм, ер нь ойролцоогоор нэг онгоцны техник үйлчлэгээ Boeing 737 онгоцных бол нэг 14-өөс 20 хоног дотор үргэлжлээд нэг 250-аас 500 мянган долларын орлого оруулдаг тийм ажил байгаамаа. Тэгэхээр манай улсыг бас яг энэ засвар үйлчилгээний тал дээр ямар давуу байдалтай гэж одоо анзаарч, ямар одоо инженеруудын ур ухааны ур чадварыг юу гэж үнэлж байна? За манай үндсэн ур чадвар бол ерөөсөө Монгол инженерийн ажил гүйцэтгэх чадвар, найдвартай үйл ажиллагаа, тэгээд хамгийн гол нь итгэлтэй үйл ажиллагаа гүйцэтгэж байгаад нь манай гадны үйлчлүүлэгч маань энэ дээр татагдаж дуртай ирдэг. Тий. Ер нь одоо нэг онгоцны засвар үйлчилгээг хийхдээ ер нь хэдийн хэмжээний хугацаа шаарддаг, бас ажиллагаа нь одоо хэр их байд юм бэ? За яг одоо би түрүү хэлсэн нэг онгоцны засвар үйлчилгээ маань 14-өөс 20 хоног үргэлжлээд манай инженер техникийн ажилтнаас 30-аас 35 инженер техникийн баг нэг онгоцон дээр ажиллаж ингээд нэг онгоцны ажлыг 14-өөс 20 хоногт хийдэг байгаа. Тэгээд энэ утгаараа юу гэх гээд энэ вэхээр нэг 2-оос 3 агаарын хөлөгт бид нэр зэрэг техник үйлчлэгээ хийж чадна гэсэн манай байгууллагын хүчин чадал юм байна. Тэгэхээр 2019 онд нийтдээ ер нь ойролцоогоор хэдэн төгрөгийн орлого олох төлөвлөгөөтэй хандлагатай 20 онгоц гэдэг бол бас чамгүй юм байна. Тийм, бид нар бол ер нь бол 19 онд төлөвлөж байгаа төлөвлөлт байна. Үйл ажиллагааны өсөлтөө бид нар бол 10-аас 15%-аар өсгөнө гэж бодож байгаа. Тэгэхээр
одоо 18 он пис үйл ажиллагаагаа 10-аас 15% өрсгөж орлогоо нэмэгдүүлэх нэ гэж хаалж байна. За баярлалаа. За их баярлалаа. За энэ бол одоо МИАД компани онгоцны засвар үйлчилгээний газрын одоо ажлын үр дүн байлаа. Яагаад гэвэл одоо 2018 онд нийтдээ 11 тэрбумын засвар үйлчилгээг гадны улс орны болон дотоодын улс орны агарын хөлөгт хийсэн болвол 2019 онд нийтдээ 20 одоо агарын хөлөгт засвар үйлчилгээ хийж одоо өмнөх жилийн орлогоо бол 10-аас 15%-аар өсөж нэмэгдүүлнэ гэдэг ийм тоо мэдээлэл өгч байна. За ингээд бусад их сурвалжийн үрсэн ярьцгааг үргэлжлүүлээ өргөнэ. Сургуулийн байгууллагын байгуулснаар дотоод болон гадаад сургуулиудаа ашиг хэмнэх, тэр сургуулиудаа дотоодоо хийх боловсон хүчнээ гадаадд бэлддэг байсан зардлыг хэмнэх зорилготой байгаа. Тэгээ манай сургуулиуд энэ давтамж ихснээр биднээсээ үйлчлэгээ чанар өндөр түвшинд дээшлэх боломжтой байгаа. Тэгээд энэ сургуулийнхаа манай агаар үйлдвэрийн үйлчлэгчдийн энэ сургалт гэж юу байдаг вэ гэхээр биднээс ингээ агаар үйлдвэрийн үйлчлэгчийн анхан болон давтан сургалтуудыг хийдэг байгаа. Тэгээ энэ дэр агаар үйлдвэрийн үйлчлэгчийн анхан шатын сургалт гэж юу байдаг вэ гэхээр нислэгийн аюулгүй байдлын сургалт, үйлчлэгээ зан хандлагын сургалт, багаар ажиллах болон шийдвэр гаргах сургалтууд, аюултай ачаал тээвэрлэх сургалт, онцгой байдлын үед ажиллах авран хамгаалах талын сургалтууд ордог байгаа. Энэ онцгой байдлын үед аврах сургалтууд нь юу хамаардаг вэ гэхээр биднээс онгоц агаар дээр явж гин хэвийн бус нөхцөл байдлууд үүсдэг тийм үү? Агаар битүүмжлэл алдагдах, усан дээр болон газрын буулт энэ үед биднээс яаж бэлтгэгдсэн байх ёстой вэ гэсэн сургалтууд ордог байна. За агаар үйлчлэгчдийн анхаа шатны сургалтууд нь нохойн компани цаг үеийн шаардлагаас хамаарч төр болон үндсэн гэрээгээр агаар үйлчлэгчдээр ажилуулан шалруултаа шинээр авсан хамгийн анх орж байгаа ажилчдаа оруулах сургалт байгаа. Энэ бол товч танилцуулах анхны үдээс. Дараагийн слайд руу шилжиж. За агаар үйлдвэрийн үйлчлэгчийн давтан сургалт гэдэг нь юу хэлдэг вэ гэхээр агаар үйлдвэрийн үйлчлэгчдийн давтан сургалтыг нисхийн сургалт байгууллагын зааврын сургалтын хөтөлбөрийн дагуу жил бүр компанийн сургалтын төв болон гэрээд сургалтын төв зохион байгуулах бөгөөд үүнд бүх агаар үйлчлэгчдээр хамруулна. Энэ биднээсийн давтан сургалт Монголд жилд 2 удаа хийгддэг байгаа. Нэг нь Монголд өөрийнхөө сургалтын төв дээр, нөгөөх нь болохоор Mongolian компани сургалтын төв дээр аль биесны олон улсын гэрчлэлээр баталгааждаг байгаа. Тэр сургалтын төвөг шалгалтаа өгж дуусныхаа дараа. Энэ нислэгийн аюулгүй байдлын сургалт энэ болохоор одоо онгоцон тесрэг бөмбөг тавих тийм үү? Ийм үед яаж ажиллах вэ гэсэн сургалтууд ордог байна. Энэ үйлчлэгчийг одоо хэдийн хугацаанд ер нь бэлддэг? Монголд анхан шатны сургалт бол Монголд 21 хоногийн сургалт ордог байгаа. Тэгээд Mongolian сургалтын төв дээр болохоор 14 хоногийн сургалт гэдэг. Тэгээд сургалтынхаа юунаас хамаарнаас ажилчдаас хамаардаг. За дараагийн слайд руу шилжиж. За үйлчлэгээ зан хандлагын сургалтууд маань бас ордог байгаа. Энийг одоо биднээс энэ ээж бүрэн сургалтын төвтэй болсноор энэ үйлчлэгээнийхээ зан хандлага үйлчлэгээний сургалтуудын давтамжийг ихсгснээр биднээс үйлчлэгээ чанараас өндөр түвшинд очно гэж бид үзэж байгаа. За багаар ажиллах болон шийдвэр гаргах энэ болохоор CRM Crew Resource Management буюу багаар ажиллах болон шийдвэр гаргах гэсэн сургалтууд ордог. Энэ болохоор биднээс нэг агарын хөлөгт дээд нь 8, доод нь 6 бүхээг ажилт явдаг. Тэгэхээр биднээс бүх үйл ажиллагаа дандаа багаар хийдэг. Онгоцны дараах 2 дугаар нисгэгч инженер биднээс бүгдээрээ нийлээд багаар ажилладаг. Тэгээд бүх шийдвэрийг зөвхөн багаар хэлсний дараа шийдвэр гаргадаг. Тэгэхээр энэ шийдвэрийг яаж гаргах вэ? Багаар ажиллана гэдэг нь юу хамаарх юм бэ, тийм үү? Хоорондоо зан харьцаа хандлагаас эхлээд энэ багаар шийдвэр гаргах тухай энэ сургалтууд жил болгон бас заавал ордог байгаа. Ер нь ямар үнэлгээ авдаг одоо олон улсын? Манайхаа олон улсын Skytrax гэдэг үйлчлэгээний стандартын хөгийн үйл ажиллагааны хэлцээс 4 одтой байгаа. 5 одоос 4 одтой байгаа. Энэ тал дээр бол манайх их өндөр үнэлгээтэй байгаа. За энэ аюултай ачаа тээвэрлэх сургалт бас энэ олон улсын стандартын дагуу заавал ордог байгаа. Энэ нь болохоор манай дотоод мэрэгчлэнгүүд маань энэ олон улсын гэрчлэгийг аваад гэрчлэгээдсэн багш нар гэж 2 жил нэг удаа уулна орох хэрэгтэй. Гэхдээ биднээс жил болгон энэ сургалтыг бүх ажилчдаа хамруулж авдаг. Энэ аюултай ачаа тээвэрлэх гэдэг нь юу вэ гэхээр одоо энэ аюултай ачааны шошгыг таньж тэмдэх тийм үү? Яаж энэ юуг аюултай ачаа гэдэг юм бэ? Биднээс яг аюултай ачаа ороод ирвэл ямар хариу үйлдэл үзүүлэх юм бэ тийм үү? Зөрчилтэй аюулгүй байдал компанийнхаа эд хөрөнгө зөрчилтэй аюулгүй байдлаас хамгаалахын тулд энэ шошго тэмдэг энэ аюултай ачааны талаар бас заавал юм сургалтанд хамрагдсан байх хэрэгтэй байдаг. За онцгой байдлын үед ажиллах авар хамгаалах дадлага олох сургалт гэдэг нь биднээс одоо түрүүний хэлсэнчлэн гинтийн ослын аварын буулт тийм үү газар дээр болон усан дээр буусан үед биднээс ямар дадлага сургалт эзэмшсэн байх вэ? Тийм үед биднээс яаж тийм хариу үйлдэл үзүүлэх вэ гэсэн сургалтуудыг орж онгоцны кабин гал гарах үед биднээс яах ёстой вэ? Тийм усан дээр biz буулт хийгээд биднээс усанд биеийн дулаанаа аврах багийг ирэх хүртэл хэр удаа яаж хадгалах вэ? Тийм энэ бүх сургалтууд ингээд хамрагддаг байгаа. Тийм болно. Эдгээр сургалтуудыг манай тийм төрөлж мэргэжсэний 20 гаруй багш нар тийм дааж сургадаг байна.
Даваа гарагт хүргэсэн бас нэгэн онцлох мэдээлэл гэх юм бол Баянгол дүүргийн өрхийн эмнэлгээс манай сурвалжлагч мэдээлэл бэлтгэсэн. Тэгэхээр өвлийн уйлралд утаанаас гаралтай томоогийн өвчлөл ихэлсэн гэсэн мэдээллийг манай сурвалжлагчийн хүснээр та бүхэнд хүргэж байна. Баянгол дүүргийн 4-р хорооны өрхийн эмнэлэг 10 гаруй эмчтэй. Ханиа томооны дэгдэлт нэмэгдснээр нэг эмчит ноогдох хүний тоо 2 дахин нэмэгдсэн байна. Ханиа томоогоор өвчлөгсдийн дийлэнх нь 18-аас 35 насны залуучууд болон жирэмсэн эмэгтэйчүүд байна. Мөн тэгээс 3 насны хүүхдүүдийн ханиад хүндэрч 2 уушгины хатгалгаа болох тохиолдол их байгааг хэлж байлаа. Хамгийн түрүүнд бол ингээл толгойн жоохон өвдөн. Тэгээд дараа нь цээж нь ингээ хэрчиг нүртэй болоод тэгэл найтайлах ч юм уу. Тэгэл ингээл нус мус нь бас гоождаг. Тиймэрхүү шинэ байгаад. Ер нь бол ерөөсөө зүгээр болохгүй байхгүй юу. Болсон ч гэсэн ингээд нэг аймаг болохгүй ингээд жоохон намдсан мөртлөө за болчлоо доо ингээд идэгчих шиг боллоо доо гэд тавьшичаад байж байгаа. Дахиад 10 хоногийн дараа ч юм уу ахаал хэд хоногийн дараа дахиад буцаал сэдрэх тийм тохиолдол айгүйх баг. Бараг л хэд хоног л тий ханаа түрээл тэгэл нэг хэд хоног ер нь цэцэрлэгтэй арга явахгүй шахам л тийм байдгүй. Энэ жил цэцэрлэгт яваагүй гэрээр байгаа учраас арай бас өмнөх жилиг бодвол арай гайгүй. Утаанаас болоод тэгэл нөгөө амьсгалын замч нөгөө өрөвсөл тэгэл яг ямар одоо өрөвсөн юу шалтгаан ямар байна тэр вирус юунаас л болж байгаа шүү дээ. Дандаа хатгаа болсон, дандаа хоолой залбиур идэт өрөвсөл болсон бүх биеийн янгинсан эдгээр зөвөртөө орж ирж байна. Хоёрдугаарт нөгөө агаарын бохирдол болон утааны байдалтай маш их холбоотой. Гуравдугаарт нь болохоор тухайн хүний хоолтын байдалтай маш их холбоотой. Анис буцалгаа төгчлөө, цэцгэн буцалгаа төгчлөө айгүйх орж ирж байгаа. Энэ бол ерөнхийдөө манай яг ялангуяа энэ жилийн томоогийн дэгдэлтэй үед бол харьцангуй буруу сонголт болоод байгаа. Яагаад вэ гэхээр энэ томоогийн дэгдэлт болон чочмог вирус болоод нянгийн халдвараар үүсгэж байгаа эмгэггүйд байгаад байна. Энэ ханиадны хамгийн чухал дэгдэлт хамгийн хутанд ардаад байгаа юм бэхэр физик эмчилгээ маш ихээр сайн байна. Дээрэс нь вирусын эсрэг хүмүүн зүйлийн юмнууд маш ихээр сайн нөлөөлж байгаа. Антибиотик яран аваад хэрэглээл эргээл ирэхэд 3 хоногийн дараа магадгүй таамсгалын дээд замын бөглөрчөд төлбөрийн юм уу ямар нэг уушгинд голомт төлбөрийн нэвчцтэй болчиход орж ирээд байгаа учраас яран битгий антибиотик хэрэглээрэ гэдэг зөвлөгөөнүүд айгүй явагдаж байгаа. Ганцхан хорооны өрхийн эмнэлгийн ачаалал ийм байна. Нийслэл дүүрэг хороо бүрийн эмнэлгийн ачаалал ханиа томоогийн дэгдэлтээс үүдэн 2 дахин нэмэгджээ. Баянгол дүүргийн 4-р хорооны эмнэлэгтэл гэхэд нэг эмчид энгийн үед 10-аас 20 хүн үйлчлүүлдэг байсан бол одоо энэ тоо 35-аас 40 хүн болж өсжээ. Тэдний 70 гаруй хувийг томуу төс өвчний тохиолдол эзэлж байна. Бид 3 цагийн шууд хөтөлбөрөөрөө орон нутагт ажиллаж байгаа сэтгүүлчтэйгээ холбогдож орон нутагт болж байгаа онцлог үйл явдлын мэдээллүүдийг шуурхаа хүргэдэг. За Мягмар гарагт Баян хонгор аймагт хөөрөг дайлан 2019 үзэсгэлэн худалдаа зохион байгуулагдсан байна. Баян хонгор хотын төв музейд болсон энэ үйл ажиллагаанаас бэлтгэсэн сурвалжлагыг одоо хүргье. Ламингийн лувсан данзан жансны 380 жилийн сар шинийн баярыг тохиолдуулан Баян хонгор аймгийн засаг даргын тамгын газар түүхийн байгалийн түүхийн музей цагдаагийн газар хаан банкнаас хамтран хөөрөг дайлан 2019 үзэсгэлэнг зохион байгуулж байна. Өдрийн байж байгаа өргөдөг ширхэгчлээ тоолох юм бол 100 орчим үзүүр ирсэн байна. Ихээхэн хэмжээний хөөрөг ирсэн байна. Олон дайлангууд ирсэн байна. Ховор нандин яхахгүй хүндэлтэй хамтахаар тийм хүмүүс харагдаж байна. Тэр жүйтэйгээр Баян хонгор аймгийн харьяат Улаанбаатар хотод оршин сууж байгаа урчууд аймгийн харьяат Цэнгэл сайхан тэргүүтээ урчуудын бүтээлүүд ирсэн байна. За энэ дөөрөх нь юу гэдгийг 8 дугаар угдын хөөргөний дайланг томссон хөтөлбөр авах хийсэн 2 метрийн урттай 80 санжийн өргөнтэй дэлхийн ЮНЕСКО-гийн бүртгүүлэхээр хийгдэж байгаа Монголоос гэж байгаа ийм ховор нандин үзүүрүүд их мэтийн олон үйлдэл ирсэн байгаад баяртай байна. За энэ арга хэмжээ мэдээж иргэд олон түмнийхэн гардаар байж байгаа ховор нандин иргэд олон түмэндээ үзүүр таниулахын зэрэгцээ хүмүүсийн гардаар байж байгаа ховор нандин улсын бүртгэл мэдээллийн санд бүртгэж авч байгаа юм тийм ээ. Энэ бол өөрөөр болзошгүй гэмт халдлагаас өрцөн сэргийлж байгаа ийм бодлого зохион байгуулалтын арга хэмжээ. Үдсгэрэнгийн үеэр дайлан хавтаг аяганы ууд уралдаг уран гартан хөөрөг сонирхогч ард иргэдийн өөрсдийн эдэлж хэрэгэлдэг хөөрөг, эмээл, хазаар зэрэг үнэт эд зүйлсийг дэлгэн тавьж түүхийн хосгүй бүтээл үнэт эдлийг бүртгэн авч гэрчилгээ батламж гардууллаа.
Хоёр дахь удаагийн үзэсгэлэнт бол анх удаага оролцож байна. Тэгээд хөөр, шүр бас юм дарган гэцээ шүрэн шигтэдийг дутахтай ганцны хэрэглэлээр оролцож байна. Залуу хүмүүс одоо үзэх юм бол энүүгээр сонирхоор монголчууд юу идэлж хэрглэж ийсэн бэ? Ямар идэл ямар үн ханштай байдаг вэ гэдэг асуух юм бол хэлж өгнө. Миний хувьд болохоор эртний сонирхдаг цуглуулдаг хүн байгаа. Утга зохиолын салбарынхан уран зохиолын чиг хандлагыг тодорхойлж хилцүүлэх зөвлөгөөний зохион байгууллаа гэсэн мэдээллийг манай сэтгүүлч өгсөн. Энэ мэдээг хүлээн авна уу? Эрдэм шинжилгээний хуралд 20 гаруй доктор профессор оролцож, уран зохиолын олон төрөл чиглэлүүдэд хийсэн судалгаа дүгнэлтэд хүрэлцэн ирсэн ахмад болон залуу 200 орчим зохиолчдод танилцууллаа. За ахмад зохиолчид өөрсдийн залгамж халаа болсон шин залуу үеийн зохиолчдод хандаж сайн зохиол бүтээл төрөхийг хүсвэл өв соёл үндэсний уламжлалаа сайн судлахыг зөвлөж байсан юм. Өнгөрсөн 70 жил 90 жил 70 жил гэж ярьдаг, 90 жил гэж ярьдаг. Энэ жил бид ямар соёлыг бүтээсэн бэ? Түүнд алдаа дутагдал юу болсон бэ? Бид ямар түүхийг туулж ирсэн бэ? Ямар сургамж авах ёстой вэ гэсэн энэ чиглэлээр ярилцлага болж байна. Тийм ч учраас энэ утга зохиолын зарим төрөл зүйлүүд баг устж үгүй болох гэж байгаа дэр энэ дээр бол анхаарах хэрэгтэй гэсэн зүйл ярьж байна. Залуучууд үүндээ анхаарах ёстой гэсэн ийм заавар зөвлөмжүүдийг л ярьж байна л да. 90 оноос хойш уран зохиолыг ихэнх одоо энэ шинээр авч үзэж байгаа улсууд энэ төр бол тэр хүн хүмүүжүүлнэ гэдэг чинь сургууль хүмүүжүүлэх сэтгэл зүйчдийн үүрэг юм аа гэдэг ингээд ирсэн. Тэгэхээр энэ үнэндээ бол шинэ өв соёл гэж үзэж байгаа бол энэ 100-ны уран зохиол тэгээд өнөөдрийн уран зохиолыг хүртлэх энэ одоо 90 жилийн түүхтэй уран зохиолыг хоошид зайлшгүй залуучуудад мэдүүлэх шаардлагатай. Энэ бол нэг хүний санаа бодол биш, олон эрдэмтэн судлаачдын одоо санаа бодлын цогц байгаа учраас энэ бол цаашид хэвлэж гарвал Монголын орчин үеийн утга зохиолын 20-21-р зууны утга зохиолыг үнэл чиглэхэд бол бас үнд чухал гарын авлага болно гэж би ойлгож байна. Монголын орчин үеийн уран зохиолыг хөгжүүлэхэд ардын уран зохиолч Дамжин сүрэн, төр нийгмийн зүтгэлтэн их зохиолч Нацагдорж, дорных яруу найрагч Бигзэн Яван хулган Монголын уран зохиол сэтгүүл зүүн анхдагчдын нэг улсын гавьяат алдарт уран зохиолч буян нэмэх төрийн шагналт нэрт яруу найрагч их оронж дашбарбар нар үнцэнтэй хувь нэмрээ оруулсан гэдгийг зохиолч судлаач эрдэмтэд энэ үеэр онцолж байсан юм а. За харин хойч үе болсон залуучууд ном унших, өмнөх үеийнхнээсээ үлгэрлэн суралцаж чансаатай бүтээл хангалттай хэмжээнд төөрөхгүй байгаа талаар шүүмжилж байсан юм. Олон цагаан яриа илтгэлийг сонслоо. Ер нь бидний үеийнхэн одоо залууны үеийнхэн асар их унших чухалтай байна л гэдгийг хэлмээр байна. Яг тэгэхээр өвөр монголч гэсэн адилхан одоо ном уншдаг хүмүүс маш ховор болсон байна. Ингээ эртний уламжлалаа бол бид ашлах ёстой. Уламжлалаа ашигласны сөрөн дээр одоо шиний үүдэх ёстой. Иймээс уламжлалаас төрсөн юм бол ерөөсөө одоо хүний сэтгэлд хүрсэн юм болж чаддаггүй гэдэг. Хөгжүүлэхийн тулд бол одоо тэр соёл урлагийн газраас юм уу одоо судалгаа шүүмжлэлийг эрхэлдэг газар одоо хүрээлэн юм уу тэр шүүмжлэгчтэй холбоо эдрээс бол одоо дистратай ажил зохиох хэрэгтэй гэж бодож байна. Жишээ нь одоо ялангуяа миний судалдаг энэ төрлөөр бол төвөр гарч иж тэр чинь одоо орон нутгийн театр эдэр бол энэ бэлэн зохиол нь байсан цагт тоглох тийм боломжтой шүү. За уран зохиолын үед татыг ивэл судлаач шүүмжилтэд анхаарч мэргэжлийн төвшөнд чадварлаг шүүмж судлаачдыг бэлтгэх хэрэгтэйг энэ үеэр хуралд оролцогчид хэлж байлаа. За мөн сайн зохиол төрж байж түүнийг дагаж сайн шүүмжлэж бий болдгийг ч онцолсон юм а. Он гарсаар Монголын дүрслэг урлагийн салбарын хамгийн эхний үзэсгэлэн нээлттэй хийлээ. За Монголын урчуудын эвлэлийн үзэсгэлэнгийн танхимд зураач баримлчдын хамтарсан энх улирал үзэсгэлэн олон нийтэд хүрч эхэллээ. Хамтарсан үзэсгэлэнг урлагийн гавьяа зүтгэлтэн зураач Гунга, зураач Болдуур, баримлч Ганбаатар нар 70 гаруй уран зураг 15 баримлыг олонний хүртэл болгожээ. За уран бүтээлчид өөр өөрсдийн гэсэн төрөл жанраар бүтээлээ төрөвдөгч тус тусын бүтээлээрээ нэг үзэл санааг олон талаас нь харуулж чадсан байлаа. За тухайлбал урлагийн гавьяа зүтгэлтэн Гунга улс орон ард түмнээ сайн сайхан байхыг биелэгдэж зурсан зөгнөлт зургуудаа зураасан болон усан будгаар дүрсэлжээ. За түүний бүтээлүүдээс дурдвал Цэгсний гахаа, Тэмэн тойрог, Дархтын төс, Этгэлт хам, Дандар баатар, Сундуу гүний хөрөг зургууд зэрэг 30 гаруй бүтээл байсан юм а. 2019 он
одоо их сайхан жил гарнаа гэж бодоод ингэ бэлгшээж нэрөө өгсөн юм аа. Өвнөйн бүржүү гэж галчрын удмыг анх гаргасан тийм хүний өргөө. Тэгээд энэ чинь дандаа би бол ингээд судалгааны талаас нь бол одоо ингээд туулаа шигч байдаг, бүрэгч, согоо шигч байдаг юм те. Энэ бүх юмыг л одоо мэдээлээс авсан. Тэгээд ямар ч үлээс энэ хүмүүний одоо тэр удамшид дагсан тэр хөлгүүд бол одоо ч гэсэн Сүхбаатар аймгаас бүх л хурдан хөлөг Сүхбатараас гарч байгаа юм тийм. Тийм учраас энэ талыг жоохон бэлгшээгээд энэ зургийг зорсон. За уран зураг, уран баримл, шимтэн сонирхчдын анхаарлыг татах үе тус үзэсгэлэнгийн дараагийн бүтээлүүд бол сэтгүү хөгжүүлсэн уран зурагнууд байлаа. За зурагнуудыг тосон будгаар, хулдаасан дээр сэлж, чулуун бар, төмөр барын аргаар болон мөстүүлэн зурах шинэ арга барилаар Болдоёр зуржээ. Энэ бол мөстүүлэн зурах арга барил буюу ICE технологи гэдэг ийм шинэ Монгол инновац техник 2-3 жилээс би ингээд зурж хэрэгжүүлээд нэгсэндээ өөртөө ингээд туршлагажуулаад ингээд хийгээд яваад байгаа. Тэгэхээр энэ мөстүүлэн зурах арга барил нь ямар нөхцөлд зурдаг вэ гэхээр хасах 5-аас 8 градусны хооронд тэр үедээ зурх хугацаанд маш богинохон яг хөлдөх процесс явж байгаа учраас энэ зурж байгаа бүтээлдээ маш анхааралтай хааж өгөөж тайван бас их амжиж зурх хэрэгтэй. За зураач баримлчид 2019 оныг уран бүтээлчд нь онгод бүтээлтэй ард түмэн нь өнөр өтгөн байхыг бэлэгдэн бүтээлүүдэд төрөвсөн гэж ярилцгааж байлаа. За Ганбаатар уран баримлчийн хувьд гэхэд энд дэлгэн тавьсан 10 бүтээл нь ив, азот, олж хиймрийг бэлэгдсэн бүтээлүүд байсан юм. Тэгээ ерөнхийдөө миний бас их хөлөрөлтэй холбогдолтой гэх юм бол бүтээлүүд маань ерөн шашны талаасаа гэгээлэг тийм байх юм болоо гэж одоо миний бас ерөн бас нэг хэд бүтээлүүд маань тиймэрхүү. Ингээд шүтээ маягийн л монголчуудад ирсэн өвлөгдөж ирсэн уламжлалын бүтээлүүд байгаа юм л да. За энэхүү 3 өөр бүтээлчийн зөгнөлт сэтгүү хөгжүүлсэн уран зураг баримлууд урчуудын эвлэлийн үзэсгэлэнгийн танхимд 7 хоногийн турш олон нийт үзэгчдэд хүрнэ. Хөдөө орон нутгаас бэлтгэсэн мэдээлэлээр 7 хоногийн онцлох хөтөлбөрөөр үргэлжлүүлээ. Өвөр хангаан аймгийн Иргэн Игэр агаарын бохирдол бууруулах дулааны аллагдлыг багасгах давуу талтай сууцыг өөрөө зохион бүтээсэн байна. За энэ тухайн мэдээллийг одоо танд хүргье. Арвахэр сумын 13 дугаар багийн Иргэн Игэр гуйнх 30 м2 хэмжээтэй Монгол гэрийн загвартай байшинг 1 сарын хугацаанд барьсан байна. Төмөр каркас угсарч 10 см-ийн зузаан чулуун хөвөн хөөсөр дулаалan дулааны алдагдaltaгүй түлшинд хэмнэлттэй мөн эдийн засагч гэсэн хэмнэлттэй тохилог суудтай болсон байна. Монгол ихтэй сууж байгаа шиг л байгаа юм шиг бид нар ялгаагүй. Настай бид нар шиг боловсрол их тохиромжтой их зүгээр. Нойлон бол одоо бид нар яриад байгаа юм. Таамбартай нойлон оруулдаг юм гэж яриад байгаа. Тэрийн зүгээр юм шиг байна. Төлөөний өрснөөс юу нь бол их орж байгаа шүү. Тэнэс баг л орно. Байн гал төлөөд энэ чинь байн гухаа цоохгүй. Амар юм гээ. Дээр нь 100 дараа юм хийчихэр. Тэгэхээр 100 дараа ингээл юм тавь хийчихэр чинь тогонд хэмнэлттэй байгаа да. Эртээд чинь юу яасан гэрлийн мөнгө 10 хэдэн мянга гарсан байна гэсэн баг хөөхт. Хөөмөө гайгүй юм биш дээ. Ерөөсөө нэг их гал төлөхгүй. Өдрөхөш хоо яндангаа хөөлн энтер гэхгүй амар юм. Ийм төрлийн сууцыг Арвахэр суманд анх удаа барьсан байна. Баг зардлаар халаалт дулаанаа ариун цэврийн өрөөг хамтд нь шийдсэн хөө тортог гаргахгүй тухтай сууцыг иргэд ихээр сонирхож байгаа юм байна. За даваагаас баасан гаригуудад хүрэгдэх 3 цагийн шууд мэдээллийн хөтөлбөрөөр манай сэтгүүлчдээс үйл явдал дээрээс үзэгч та бүхэн мэдээллүүдийг газар дээрээс нь хүргэдэг байгаа. Энэ өдөр манай сурвалжлагч анх баяр бидэнтэй шууд холбогдож хөтөлбөр нийгмийн хамгааллын яамн дээр болж байсан. Хөтөлбөр нийгмийн 3 талд үндэсний хорооны хурлаас сайд чин зөргөөс мэдээллийг авсныг та бүхэнд хүргэж байна. Зөвч та бүхэндээ бид хөтөлбөр нийгмийн хамгааллын яамнаас мэдээллийг энэ цагт хүргэхээр бэлэн болж байна. Тэгэхээр энэ хөтөлбөр нийгмийн хамгааллаас 2019 онд ер нь ямар гол одоо бодлогын одоо чиглэлд анхаарлаа хандуулж ажиллах вэ гэдгийг одоо сайдаас бид тодруулъя. Тэгэхээр 2019 оны хувьд ер нь яг яамны зүгээс хөтөлмөрлөлтийг дэмжих чиглэл дээр ер нь ямар гол одоо бодлого баримталж байгаа вэ? Тэгэхээр бол олон улсын валютын сантай хамтран засгийн газар хэрэгжүүлж байгаа санхүүг өргөдсөн хөтөлбөрийн бас өр нөлөө бол гарч байгаа эдийн засаг бас өсөлт ирж байгаа нөгөө талаасаа төсвийн олоо даван одоо биелж байгаа. Тийм учраас эдийн засгийн өсөлтийг хүн ардтаа хүргэсэн хүн ардынхаа иргэдийнхэн орлогыг одоо нэмэгдүүлэх энэ эдийн засгийн өсөлтийн иргэдийн хүрэх одоо тийм одоо жил болгох зүйтэй гэж засгийн газар үзсэн. Тийм учраас бол 19 онд хөдөлгөөний нийгэм хамгааллын чиглэлээр
эдийн засгийн өсөлтийг иргэдийн шууд одоо бас хүргэсэн олон удаас арга хэмжээ авахар бол 2019 онд төсвөө туссан. За юуны өмнө бид энэ 7 хоногт магтаагаад засгийн газарт оруулж хилцүүлэхээр ажиллаж байна. Төрийн албан хаагчдын цалин хөлсийг нэмэгдүүлэх асуудлыг шийдвэрлэн энэ оны 1-р сарын 1-ээс эхлээд төрийн албан хаагчдын цалин хөлсийг нэмэгдүүлэх бол ажиллаж байна. За хоёр дахь асуудал нь 2-р сарын 1-ээс эхлээд бид нийгмийн даатгалын сангаас болоод халамжийн сангаас олгож байгаа тэтгэмжүүдийг одоо бас нэмэгдүүлэх юм одоо арга хэмжээ авахар бол ажиллаж байна. Удахгүй засгийн газрын шийдвэр бол гаргана. За ер нь бол халамжийн тэтгэврийг нэмэгдүүлэхдээ бид амжиргааны доод түвшинд одоо хүргэж одоо нэмэгдүүлье гэсэн ийм одоо чиглэл одоо баримталж байгаа. Энэ одоо чиглэлийн дагуу халамжийн тэтгэврийг бас нэмэгдүүлэх одоо арга хэмжээ авна. За 3 дахь асуудал энэ ажлын байр бий болгохтой холбоотойгоор ялангуяа залуучуудыг мэрэгжилтэй одоо бол ур чадвартай болгох мэрэгжлийн болоод сургалтын байгууллагуудад суралцж мэрэгжил ур чадвартай одоо болох энэ одоо бас бодлогыг энэ нэлийн эрчимтэй бол явуулна. За энэ дагуу бид удахгүй засгийн газарт оруулахад ажиллаж байгаа мэрэгжлийн болоод сургалтын байгууллагуудад суралцж байгаа залуучуудад сар тутам одоо 100 мянган төгрөг тэтгэлэг доолгодог байхаар улсын энэ төсөвтөө туссан. Ингээд энэ мэрэгжлийн болоод сургалтын байгууллагууд суралцж буй залуучуудад сар тутам 1 сарын 1-ээс эхлээд 100 мянган төгрөг тэтгэлэг олгодог байх журмыг одоо бас засгийн газарт бас оруулахар бол ажиллаж байна. 4 дахь ийм одоо чиглэлийн арга хэмжээнүүдийг бол үндсэндээ 19 оны төсөвт одоо тусгаад эдийн засгийн өсөлт хүн ардтаа одоо хөрсөн байх ийм одоо чиглэлийн бодлогуудыг бол явуулахар бол ажиллаж байна гэдэг бол онцлж хэлмээр. Дээрээс нь ажил хүчний бодлого тэгэхээр манай улсын хувьд хөтөлбөрийн нэг юм бол ямс гаднаас авах ажил хүчнийхээ тоог бол бууруулах юм тодорхой хэмжээний 50% за бүр цаашлаад доош нь бууруулах энэ чиглэлдээс бодлогын түвшиндээс арга хэмжээнд авч хэрэгжүүлж байгаа шүү дээ. Тэгээ ер нь бол Монгол улс 1.1 саяуд ажиллагсадтай хөдөлмөрийн насны хөдөлмөрийн чадвартай иргэдийн тооч гэсэн сүүлийн жилүүд бас өсөхөд хандлагатай байгаа. Тийм учраас хөдөлмөрийн зах зээл дээр дотоодоос ажлын байраар хангах дотоодынхаа ажиллах хүчнээс ажлын байраар хангах юм бодлого явуулж байгаа. Засгийн газрын үйл ажиллагааны ажилчдын тоог 50%-аар бууруулна гэсэн юм зорилттой. Өнгөрсөн жил би хөдөлмөрийн агуулгын сайдаар томилогдоод 2018 онд гадаадаас авах ажилчдын тоог 30%-аар одоо бууруулна. 19 онд 20-оос одоо доошгүй бууруулна. Ингээд засгийн газрын мөрийн хөтөлбөр туссан гадаадаас авч ажилчдын тоог 50% бууруулна гэсэн зорилтыг одоо хангана гэсэн юм шийдвэр одоо гаргаж ажилласан. Ингээд сая бид 18 онд гадаадаас авсан ажилчдын тоог ус харьцуулж үзсэн 16 оныхтай харьцуулахад бол 42%-аар бол буурсан байна. За 17 оныхтай харьцуулахад 18 онд гадаадаас авсан ажилчдын 20% одоо бас буурсан байна гэдэг. Энэ бол үндсэндээ 2020 он гэхэд бол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр туссан гадаадаас авч ажилчдын 50% бууруулахын зорилт бол бүрэн одоо биелэлээ олох боломжтой болж байгааг бол харуулж байгаа. За нөгөө талаас энэ жилээс одоо бид гадаадаас авч ажилчдын тоог бууруулахын зэрэгцээгээр гадаадаас тодорхой ямар мэрэгчлэр одоо бас ажиллах хүч авах уу гэдгийг бол тодорхой зарлж байна. Зарим нэг одоо ажил мэрэгчлэлд дотоодынхаа ажиллах хүчний нөөц боломжоор хийчих одоо боломжтой байгаа. Энэ одоо ажлын байр дээр гадаадаас ажиллах хүч авахгүй гэж бол бид нь бол бас тодорхой зарлж яа гэж байна. Тухайлбал манай залуучууд бас техникийн сэтгэлгээтэй ер нь бол энэ машин авч засварыг бол засварын ажлыг бол монголчууд бол бие таагаад одоо хийчих бүрэн одоо боломжтой болсон байна. Тийм учраас бол нөгөө талаас үг гэж их хардаг Вьетнам засварт боловтой асуудлууд. Тийм учраас бол автомашин засвараар гаднаас одоо ажиллах хүч авахгүй гэдэг ингээд тодорхой бодлого гаргаад заралчдыг одоо болъё гэсэн ийм одоо чиглэлээр ажиллаж байгаа. Тийм учраас бол энэ ажиллах хүчтэй холбоотой асуудал нэлийн цэгцэрч бас тийм боловсронгуй одоо болох л гэсэн юм бодолтой байна. Ер нь бас дээрээс нь ганц асуулт яг нь орон тогтоогоо мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдийг дэмжих чиглэл дээр бас ямар бодлогын төвшөнд энэ 19 онд төлөвлөсөн ажиллагаа бол. За ер нь бол 2019 онд бид мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагуудыг бэхжүүлэх нөгөө талаас багш нарын хөгжлийг дэмжих одоо жил одоо болгоно одоо зарлж байгаа. Энэ хүрээнд бид хэдэн удаа ажиллавал энэ ялангуяа мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагуудад ажиллаж байгаа багш нарын цалин хөлсийг бас дөрвтэй одоо нэмэгдүүлэх, ялангуяа багш нарын англи зэрэглэлийг одоо шинжилэн тогтооход юм одоо арга хэмжээ явна. За хоёрдугаарт 1-р сарын 1-ээс эхлээд мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагуудад ажиллаж байгаа багш нарт сарын үр дүнгийн урамшуул нь 5% байгааг нэмэгдүүлж 10% одоо болгохоор бол засгийн газарт бол оруулж байгаа. Ингээд 1-1-ээс мэргэжлийн боловсрол сургалтын мод ажиллаж байгаа багш нар бол сарын 10% одоо үр дүнгийн урамшуул авдаг болно. 2-3 дахь асуудал нь
мэрэгжлийн бос сургалтын байгууллагуудад ажиллаж буй багш нарыг 100% компьютерээр хангахад арга хэмжээ авах хэрэгтэй. Энэ хүрээнд ингээд Азийн хөгжлийн банкны төслийн хүрээнд 40 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг энэ жил одоо мэрэгжлийн бос сургалтын байгууллагууд бол хийхээр бол төлөвлөж байгаа. Ингэж одоо чадах юм бол хөдөлгөөний зах зээл дээр эрэлттэй байгаа мэрэгчлэр ажил залуучуудыг сургах, тэдгээрт одоо ур чадварыг нэмэгдүүлэх, мэрэгжилтэй одоо болгоход нь томоохон босоод ашиг тус одоо өгнө. Ингэж чадвар бидний хөдөлгөөний зах зээл дээр байгаа эрэлттэй байгаа ажлын байраад мэрэгчлэр одоо залуучуудыг дотооддоо одоо сургадаг ийм одоо бас боломжууд нэмэгдэнэ гэж үзэж байгаа. Нөгөө талаасаа гадаадад ажиллах, ялангуяа Япон улсад ажиллах хүч одоо бас илгээдэг одоо болохоор бол асуудал яригдчихэж байгаа. Энэ асуудлыг бас мэрэгжлийн бос сургалтын байгууллагуудад суралцж байгаа болон мэрэгжлийн бос сургалтын байгууллагууд суралцж холбож одоо явуулах зүйтэй гэсэн ийм одоо бас бодлого хэрэгжүүлэхээр бол ажиллаж байна. За баярлалаа. За тэгэхээр үзэгч та бүхэнд хөтөлбөр мяамлалын яамнаас цаг үеийн асуудлаар бол мэдээллийг хүргэлээ. Тэгэхээр яг энэ цагт л мэдээж одоо ер нь салын үс нэмэгдүүлэх хөтөлбөр мяамлалын 3 талд одоо ажлын хэсгийн бас хуралдаан болж байгаа. Тэгэхээр ер нь л цаашдаа хөтөлбөр мяамлалын яамнаас нь хөтөлбөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр замун хандуулж ажиллана гэдэг мэдээллийг салбарын сайд бидэнд хэллээ. Нийс Улаанбаатаруудад тулгамдаад байгаа томоохон асуудлуудын нэг бол яахын аргагүй автомашины төгжрлийн асуудал юм. За манай албаны хүмүүс жилээс жилдийн төгжрлийг хэрхэн яаж бууруулах талаар дөрвтэй арга хэмжээ авах бүхий л нөхцөл боломжийг эрэлхийлж хайж байдаг. Тэгэхээр манай сэтгүүлч Батбаярын бэлтгэсэн мэдээллээр бол сурагчдын автобусны тоог нэмэх юм бол төгжрлийг бууруулах боломжтой гэсэн статистик мэдээ гаргасан байна. Нийслэл хотод ерөнхий боловсролын сургууль нийт 118 байдаг. Сургууль гэр хоёр нь хоорондоо ойрхон байх нь тухайн айл өрхөд цаг хугацаа болоод эдийн засгийн ач холбогдолтой. Тийм ч учраас захын хорооллуудад сургууль цэцэрлэг шинээр барих чиглэл сүүлийн үед барьж байгаа. Харин судалгаагаар нийт сурагчдын 50 орчим хувь нь хамран сурах тойргийнхоо биш өөр сургуульд сурдаг байна. Нийслэлийн хэмжээнд 264 мянган хүүхэд дунд сургуульд, 150 мянган хүүхэд цэцэрлэгт суралцж байна. Нийт 400 гаруй мянган хүүхдийг хичээлд нь хүргэж өгөх тархаар нь очиж авах хөдөлгөөн гэдэг бол нийслэлийн авто замын ачааллыг асар ихээр нэмэгдүүлж байгаамаа. Юусе яг л тэр тусгай амар хүрээгийн биднээс захин дээр үүсгээд тэр байнга орчин суугар хаяг дээрээсээ тухайн сургуулийн цэцэрлэгийн захин бүртгэж шиг онооч явъя. Тэгээд жилээс 1-р ангийн хүүхдүүдийг ер нь энэ хамар сурах тойргийг яг бариулах тал дээр нэлээ ажил хийчихвэл бас энэ төгжрэлд нэлээ нөлөө үзүүлэхээр харагдаж байна. За яг одоо өдрийн 13 цаг болж байна. За яг өдөрт бол ерөнхий боловсролын сургуулийн өглөө ээлжний хичээл тардаг учраас 1-р сургуулийн уртлын энэ зам бол маш их ачаалттай төгжрэлтэй байдгийг бол та бүхэн мэдж байгаа. За харин одоо хичээл амдарчихсан байгаа учраас хөдөлгөөн маш сэрэг байна. За ер нь бол одоо сургуулийн хүүхдүүдийг эцэг эхчүүд нь тусдаа нэг машинаар зөөвөрлөж ирдгээс бол бас энэ ч ингэж ийм их ачаалал үүсдэг юм. За харин сургуулийн хүүхдийг зөөвөрлөх менежментийг сайжруулж одоо сургуулийн автобусыг үйлчилгээнд гаргасан бол төгжрлийг сааруулах бас тийм нэг төрлийн шийдэл байж болох юмаа гэдэг асуудлыг бас ярьж байна. Одоогийн байдлаар нийслэлийн 52 сургуульд 130 автобусаар сурагчдыг зөөвөрлөдөгч энэ нь хангалтгүй байна. 17 оны 400 сая төгрөгийн автобус бол 18 оны ихээр орж ирсэн. Энэ дээр бол бид нар аль болох одоо аслагдмал дүүргийн гэр сургуулийнхаа хооронд одоо холоос алхаж ирдэг, олон километр алхаж ирдэг хүүхдүүдтэй сургуулиудаа чиглүүлж өгчсэн бол энэ хичээлийн жилээс бид нар бас энэ төгжрөл гэдэг бол нийслэлийн бас нэг тулгамдсан асуудал учраас хотын төвийн сургуулиуд дээрээ бас нэмэлтээр ингээд автобус тавиулъя гэдэг хүсэлт одоо тавигдсан боловч 19 оны төсөвт бол бас 3 автобус бол батлагдсан. Улаанбаатар хот 2024 он гэхэд 1 сая машинтай болно гэх судалгаа байна. 1 сая машин байтугай 500 мянган хүн амьдрах зориулттай гэж анх төлөвлөгдсөн хот маань энэ хөдөлгөөний ачааллыг даахгүй. Тиймээс төгжрлийг бууруулах олон төрлийн арга зохицуулалтыг авч хэрэгжүүлэх шаардлага тулгарч байгаамаа. Үүний нэг нь сурагчдын автобусны хүртээмжийг нэмэгдүүлэх асуудал яах аргагүй мó. За дараагийн нэгэн онцлох мэдээлэл бол бакалаврын төвшний оюутнууд татварын буцаан олголтоор сургалтын төлбөрөө хөнгөлүүлэх бүрэн боломжтой боллоо гэсэн мэдээллийг манай сэтгүүлч инх сайхан өгснэг үзэгч та бүхэнд онцлон хүргэж байна. Татварын буцаан олголтоор сургалтын төлбөрийн хөнгөлөлт эдлэх боломж зөвхөн оюутнуудад л олдно.
Хувийн цэцэрлэг, хувийн сургуулийнханд ийм боломж байхгүй гэсэн үг юм. За мөн аспирантур, магистрийн агсан түвшний сургалтанд хамрагддаг бол татварын хөнгөлөлт эдлэх боломжгүй. За учир нь татварын тухай хуулиар энэ төрлийн татварын хөнгөлөлтийг бакалаврын түвшний буюу анхны мэргэжлээ эзэмшгээр сурч байгаа хүмүүст үзүүлэхээр л зааж өгсөн байдгийн байна. Өнөөдрийн байдлаар бол нэг идэвхжил бол арай төчиж эхлэх байна. Орон сууцны хөнгөлөлтөл мэрс ирж байна. Оюутны төлбөрийн хөнгөлөлт бол арай ирж эхлэх байна. Өнгөрсөн жил бол төлбөрийнхөө баримтыг авчираад хөнгөлөлт эдэлдэг байсан бол энэ жил и баримтаа бол заавал авчирч байгаа. За үүнээс гадна хэрвээ оюутан та өөрөө ажил хийж олсон орлогоороо төлбөрөө төлдөг бол энэ төрлийн хөнгөлөлтийг бас эдлэх боломжтой юм байна. Хөнгөлөлт эдлэх хуулийн заалтыг хангасан иргэн сургалтын төлбөр төлсөн и баримт за бас сурч байгаагаа гэрчлэх тодорхойлолтоор эрхээ эдлэн за энд хувийнх, төрийнх, гадных гэж их сургуулиудыг ангилахгүй. Ер нь энэ татварын хөнгөлөлт чөлөөлөлт эдлэхдээ татвар төлөгч маань тухайн одоо төлбөрийг төлсөн орлого маань татвар төлсний дараах орлого байна гэж нотлох үүрэгтэй байдаг. Тэ? За орон сууц худалдаж авсан байлаа гэхэд тэр маань одоо өмнө нь одоо хуримтлуулсан орлого маань тухайн жилдээ одоо татвар төлсний дараах орлого байсан гэдгийг нотлох ёстой. Үүнтэй адилаар одоо ялангуяа гадаад сургалтын төлбөр өндөр байдаг учраас энэ тохиолдолд гардаг. Гадаад сургалтын төлбөрөө одоо төлсөн тэр орлого маань татвар төлсний дараах орлого юм аа гэж ингэж нотлох тал дээр бас иргэдэд жоохон хүндрэл учруулдаг ийм тал байдаг. 2018 онд татварын буцаа олголтоор сургалтын төлбөрийн хөнгөлөлт эдлэх боломжоо 32,300 гаруй татвар төлөгч эдэлж нийтдээ 9.1 тэрбум төгрөг буцаа олгожээ. Энэ тоо жил ирэх тутам нэмэгдэж өсөж байгааг татварын ерөнхий газраас мэдээллээ. Дэс Улаанбаатарт оршин суугаа ард иргэдийн 50-аас илүүгүй хувь нь гэр хорооллын бүсд амьдардаг гэсэн тооцоо судалгаа гарсан байдаг. Сүүлийн жилүүдэд гэр хорооллын дахин төлөвлөлтийн асуудлыг онцгойлон авч үзэх болсон. Тэгэхээр энэ асуудал ямар шатандаа явж байгаа, цаашд юун дээр анхаарах талаар гэр хорооллын дахин төлөвлөлтийн зохион байгуулагчид албаны хүмүүс уулзалт зохион байгууллаа. Гэр хорооллын дахин төлөвлөлттэй холбоотой зарим мэдээлэл өгөхөд 2013 оноос хойш нийтдээ Улаанбаатар хотын хэмжээнд нийтдээ 7,000 орон сууц шинээр ашиглалтанд орсон байт юм байна. За мөн түүнчлэн 2013 оноос хойш яг энэ дахин төлөвлөлттэй холбоотой 5,000 айлын яндан орон сууцжуулсан гэсэн үг юм байна. Өөрөөр хэлбэл гэр хорооллын 5,000 айл орон сууцанд орсон гэсэн ийм тоо мэдээлэл гараад байгаа юм байна. Тэгэхээр та бүхэн бас төсөл хэрэгцснээр өнөөдөр ямар үр дүнтэй ажиллав, ямар тооцоол гараад хичнээн одоо утааг боруулъя гэд гэр хорооллолтой холбоотой дахин төлөвлөлтийн ажлыг эхлүүлээд ямар үр дүн төрчээд байна. Төсөл бол нэг 2013 оноос хойш хэрэгжижсэн байгаа. Нийтдээ нэг 25 байршил 76 хэсэгчсэн талбай дээр 37 аж ахуйн ажиллагаагаа явуулж байна. За эндээс бол нийтдээ 2013 оноос хойш 7200 гаруй айл орон сууц ашиглалтанд ороод эндээс бол яг бидний гаргасан судалгаагаар нэг 5,001 ширхэг яндан одоо байхгүй болсон гэсэн ийм судалгаа байгаа. 18 оны хувьд бол бид нар нэг 2030 орон сууцыг одоо шинээр барьж ашиглалтанд өгөөд байна. Тэгээд энэ ажлыг бас одоо эрчимжүүлэх тал дээр төрөл бүрийн арга хэмжээ авч ажиллаж байгаа. 2018 онд тэгэхэд дахин төлөвлөлтийн байршлуудын төслийн аж ахуй нэгжүүдээр бол нийслэлийн засаг даргын зөвлөлийн хурдаар 3 авч хэлсэн. Энэ дээр бол бас тодорхой шийдвэрүүдийг гаргаж явж исэн. Тэгээд үүний үр дүнд бол одоо 2017 онд 300 гаруй орон сууц ашиглалтанд орж ирсэн бол 2018 онд 2030 айлын орон сууцыг ашиглалтанд оруулаад байна. За бид нар цаашдаа энэ ажлыг бас одоо хөгжлийн байг босод одоо идэвхжүүлэх ажлуудыг тодорхой үе шат дараатаа хийж арга хэмжээ авч ирсний үр дүнд 2019 онд бол нэг 4,000 гаруй орон сууцыг ашиглалтанд өгөхөөр ийм тооцоо судалгаатай ажиллаж байна. Тэгэхээр 2019 онд 4,000 орон сууц ашиглалтанд орсноор хичнээн яндангийн тоо одоо буурах юм тооцоол гараад байна. Яг энэ тоогоор бол мэдээж бол яг энэ дээр бол одоо нөгөө нэг байршил тухайн байршил дээр байгаа айл өрхийн тооноос хамаарат яг одоо бол тэдгээд хэлчих боломжгүй тий. Ер нь 2019 онд яг энэ дахин төлөвлөлттэй холбоотой өөр ямар ажлууд их вэ? Ялангуяа энэ шугам сүлжээнд холбох, за мөн нүүж ирж орж ирээд байгаа айлуудыг бид нар яг нөгөө талаас орон сууцтай холбоотой өөр ямар зөвлөлт хийх шаардлагатай? Дахин төлөвлөлтийн хүрээнд бол бид нар бас энэ жилийн хувьд
бас нэг хэд хэдэн арга хэмжээнүүдийг авч ажиллахаар төлөвлөсөн байгаа. За эхний ээлжинд бол одоо борлуулалтыг дэмжих хөтөлбөрийг бид нар боловсруулж гаргана. Орон сууцны тоо за 18 2000 тэгээд 19 онд нэг 4000 гараад яваад тэгээд дээрэс нь эн чинь бол зөвхөн дахин төлөвлөлтийн хүрээнд хийгдэж байгаа барилгын тоо штэ. Тэгэхээр энэ дээр бол одоо нэгдүгээрт борлуулалтыг дэмжих хөтөлбөр гэдгийг бол бас боловсруулж гаргахаар ажиллаж байна. Одоо цаашд барилга одоо баригдаад эхлэх тусам бас борлуулалтын асуудлуудыг давхар анхаарч явахгүй бол болохгүй. За энэ дээр нэг зүйлийг хэлэхэд бол ипотекийн хэмжээг бол бас одоо засгийн газраас 300-аас 600 тэрбум болгож нэмэгдүүлж яасан байгаа. Энэ дээр бол дахин төлөвлөлтийн компаниудыг бол бас төлхөө болгохыг зорж ажиллаж байгаа. Дээрээс нь дутагдaltaй байгаа инженерийн шугам сүлжээний ажлуудыг одоо энд болж өгөөд багт бүрэн шийдчих гэж бодож байна. Энийг бол засгийн газар яг энэ шугам сүлжээтэй холбоотой ажлыг ер нь бол яг хуу нийслэлийн төсөв дээр нэг 20 тэрбум төгрөг суугдсан байгаа. За энэ 20 тэрбум төгрөгийг бол нэг яралтай эхний ээлжинд шаардлагатай байгаа барилгын баригдаад ашиглалтанд ороход бэлэн болсон ийм газруудаа хойрно шугам сүлжээний ажлууд хийгдэнэ. Орон сууц газраа чөлөөлсөн айлууд одоо яг хичнээн байна. Энэ газар чөлөөлтийн ажил олон жил яригдж байгаа. Бас хохиротойгоо яригдж байгаа юм шиг. За одоо намайг анх ажиллахад бол нийтдээ нэг 633 айл тий 633 айл бол одоо газраа чөлөөлөөд ор хоронгүй болсон иймэрхүү байдалтай байсан. За нийслэлийн засаг даргын захирамжаар нийслэлийн гэр орол дэд үтсийн асуудал хариуцсан орлогч баярхуу даргаар ахлуулсан ажлын хэсгээс одоо тухайн компаниуд тухайн одоо хохирсон иргэд тэгээд холбогдох төрийн байгууллагууд тэгээд гурван уулзалтуудыг бас удаа дараа хийж холбогдох арга хэмжээнүүдийг авч ажилласны үр дүнд өнгөрсөн жилийн байдлаар 633-аас нэг 223 айл үлдсэн байсан. За саяхан бас одоо нийслэлийн иргэдийн хурлын шийдвэр тэгээд нийслэлийн засаг даргын шийдвэрээр одоо 154 айлын асуудлыг шийдвэрлэж байгаа. Энийг бол одоо дамжин өнгөрүүлэх төр орон сууцаар хангаж байгаа. Ингээд 154 айлын асуудлыг шийдээд үлдсэн 70 айлын бол бид нар дараагийн ээлжинд одоо ашиглалтанд орох. Энэ жил ер нь бол бид нар их хуулирлалтаа багтаагаад энэ 200 хэдэн айлын асуудлыг бүрэн шийдвэрлэж дууснаа. 200 хэдээс 154 өнөөдөр шийдэгдчихэд байгаа. За баярлалаа. За гэр хорооллын дахин төлөвлөлтөй холбоотой бас зарим мэдээлэлүүдийг өглөө бас яг энэ хурлаар бусад их сурвалжууд тодорхой мэдээллийг өгсөн. Энэ ярилцлага хүргье. За ерөн зүгээр дахин төлөвлөлтийн ажлыг бид нэр өнгөрсөн хугацаанд нэлээд бас судалсан, тооцоо судалгааг гаргасан, ямар хэлбэрээр яаж хэрэгжүүлж болох вэ? Аль нь илүү оновчтой, цаг хугацаа хоцсон, хөрөнгө мөнгө бас эдийн засгийн хувьд үр өгөөчтэй, иргэд орсон суугчдын эрүүл аюулгүй байдлыг хангасан байх уу гэдэг. За дахин төлөвлөлтийг хэрэгжүүлэх бол өөрөөсөө угаасаа бидний хамгийн одоо гол ажил бөгөөд бас энэ агаар үсний бохирдлыг бууруулах, энэ бусад одоо иргэдийн аюулгүй байдлыг хангахтай холбоотой хот төлөвлөлтийн зөв бодлоготой холбоотой ганц гарц шийдэл. За тэр хүртэл бол бас зарим арга хэмжээнүүдийг бид нэр авч хэрэгжүүлэх замаар аюулгүй байдлыг хангахын зэрэгцээ урт хугацаанд их зөв явуулах хэрэгтэй. Юун дээр анхаарах хэрэгтэй гэхээр нэгдүгээр энэ барилгын чанар стандарт аюулгүй байдал. Зүгээр барихын тулд өнөөдөр эхлүүлээд маргааш дуусгаад нэг хэдэн тоосох одоо өрөөд хайдаг биш. Энэ тэгхийн тулд яах ёстой гэхээр бид энэ барилгыг барьж байгаа барилгын компаниудаа бодлогоор дэмжих ёстой. Хууль эрх зүйн хүрээнд дэмжих ёстой, хамтарч ажиллах ёстой. Шаардлагатай хөрөнгө санхүүгийн асуудал дээр бас хөнгөлөлттэй хэлбэрээр хөрөнгө оруулалттай санхүүгийн байгууллагуудтай хамтарч ажиллах замаар энийг шийдэх гэх мэт ийм олон ажлууд явагдаж байгаа. За тэрний эхэл болгож өнөөдөр энэ барилгын бүтээн байгуулалтанд оролцож байгаа төслийг хэрэгжүүлж байгаа барилгын компаниудад тулгамж байгаа асуудлуудыг шийдвэрлэх, хамтарч асуудлыг шийдвэрлэх, хэн нэгэнд нь даатгаад эрсдлээ өөрсдөө эсвэл бид нар эхлүүлсэн та нар дуусгах гэдэг байдлаар эзэнгүй хаяггүйгээр энэ асуудлуудыг шийдвэрлэхийн тулд бид нар ажиллаж байгаа. За тэрний эхэл болгож өнөөдөр энэ нийслэл дээр хөрөнгө оруулалтын менежментийн компанийг байгуулж байгаа. Он гарсаар татварын буцаа олголт явагддаг. Тэгэхээр татварын буцаа олголттой холбогдуулан орон сууцны татварын буцаа олголтын талаар манай нэвтрүүлэгч анх хоёр хангаар дэстүүдээс зочинтой ярьсан ярилцлагыг энэ удаа бид онцолж байна.
За энэ хувь хүний орлогын албан татврын хууль гэж байдаг. Хувь хүний орлогын албан татврын хууль маань 2007 онд батлагдсан хууль байгаа. За энэ хууль батлагдсанаас хойш энэ татвар төлөгч иргэдэд орон сууцны одоо чөлөөлөлт, сургалтын төлбөрийн хөнгөлтийг татврын алба үзүүлж ирсэн байгаа. Тий. Татварын олголт хөнгөлөлтөд ер нь хэн хамрагдах боломжтой юм бэ? Ямар шаардлагыг тавьдаг юм бэ? За ерөнхийдөө энэ хувь хүний орлогын албан татврын хуулийн дагуу бол нэлээд хэдэн төрлийн чөлөөлөлт бас нэлээд хэдэн төрлийн хөнгөлт үзүүлдэг байгаа. За эдгээрээс одоо ихэнхийн одоо тухайн орлого олгогч буюу одоо суутгагч маань тухайн орлогыг татвар төлөгч иргэнд олгохдоо одоо татвар суутгахгүйгээр олгож чөлөөлтийг эдлүүлдэг. За харин орон сууцны одоо төлбөр төлсөн сургалтын төлбөрийн төлсөн тохиолдолд татвар төлөгч маань одоо нэмэлт материалуудыг бүрдүүлж тайлангаа гаргаж өгч эдэлдэг байгаа. За энэ орон сууцны чөлөөлтийг ямар татвар төлөгч эдлэх вэ гэхлээр зэрэг нэлээд хэдэн төрлийн шаардлага хангасан татвар төлөгч эдлэнэ. Хамгийн нэгдүгээрт нь тухайн татвар төлөгч маань 2007 оноос хойш одоо орон сууцны чөлөөлтийг амьдралдаа нэг л удаа эдлэхээр хуульчлагдсан байдаг. Тэгэхээр зэрэг өмнө нь 2007 оноос хойш одоо энэ 18 оны хүртэлх хугацаанд орон сууцны чөлөөлтөнд хамрагдчихсан татвар төлөгч бол дахиж эдлэх боломжгүй гэсэн үг. За хоёрдугаарт нь болохоор зэрэг тухайн орон сууцыг одоо худалдаж авсан эсвэл өөртөө орон сууц шинээр барьсан татвар төлөгч маань нэмэлт материал бүрдүүлнэ гэсэн. За энэ нэмэлт материалуудыг бол одоо МТ-ийн сайтанд байршуулсан тэр цэснээс хараад өөрөө нэмээд бүрдүүлчин. Энэ нэмэлт материаланд одоо орсон онцлох зүйл бол шинээр баригдсан орон сууцыг худалдаж авсан бол тухайн орон сууцны төлбөрт төлсөн баримтаа заавал авчирсан байх тийм шаардлага тавьж байгаа. За 2017 онд мөн ийм шаардлагыг тавьсан. Энэ онд бол бас энэ шаардлагыг тавьж байгаа. Тэгэхээр зөвхөн 2018 онд гэхгүйгээр 2007-оос 2018 оны хугацаанд нэг ч удаа энэ хөнгөлтийг аваагүй хүмүүс одоо ч гэсэн энэ одоо хөнгөлтөнд хамрагдах боломж нээлттэй байна гэсэн үг юм байна тийм үү? Энэ чөлөөлтөд эдэлж болно гэж ойлгож байна. Чөлөөлөлт хөнгөлөлтийн хувь хэмжээ ер нь ямар хувь байдаг юм болоо одоо хэдий орчим төгрөгөнд тэдэн хувийг буцааж олгоно гэсэн ийм тогтсон зүйл байдаг болов. Иргэдийн маань хамгийн их төрөлдөж асуудаг асуулт энэ байгаа. Тэгэхээр орон сууцны чөлөөлтийг одоо төсөн төлбөрийнх нь тэдэн хувьд нийтлүүлнэ гэдэг хуулийн цалт бол байхгүй. Хуульд юу гэж заасан бэ гэхээр одоо банк санхүүгийн байгууллагаас авсан зээлийн хөрөнгөөр юм уу эсвэл өөрийнхөө хөрөнгөөр өөртөө амьдран суух зорилтоор одоо хувьдаа орон сууц худалдаж авсан эсвэл барьсан бол тэр орон сууцны одоо төлбөрт төлсөн 30 хүртэлх сая төгрөгийн орлогыг татвар ногдох орлогоос чөлөөлж одоо чөлөөлнө гэж ингэж заасан байдаг. Тэгэхээр тухайн татвар төлөгч маань хамгийн эхлээд одоо тайлангаа гаргаж өгнө. Хувь хүний орлогын албан татврын тайлан гэж байгаа. Тэр тайлангаа гаргаж өгдөг. Тайлангаа гаргаж өгөхөөрөө зэрэг тухайн жилдээ тухайн татвар төлөгч маань жилийнхаа нийт өнгөр хичнээн төгрөгийн одоо орлого олсон ямар төрлийн орлого олсон тэрийгэ тайлгна. За эдгээр орлогыг олоод одоо ямар хэмжээний татварыг төлсөн, бусдад суутгуулж яаж төлсөн гэдгээ тайлгна. Ингээд энэ орлогоос одоо миний тэр байрны төлбөр төлсөн 30 хүртэлх сая төгрөгийн орлогыг хасаад ингээд гарахаар миний одоо татвар ногдох орлогын хэмжээ гарч ирнэ дээ. За ингээд татвар ногдох орлогын хэмжээ гарч ирэхээр миний төлсөн татвар одоо тухайн жилдээ одоо жилийнхаа туршид төлөөд явж исэн татвар нь илүү гарч тооцогдоод тэр нь хэдэн төгрөгийн илүү төлөлт гарах нь тэрийгээ татвар төлөгч маань буцааж авдаг байгаа. Тий. Хуульд бол ингэж заасан. За энэтэй адилханаар одоо сургалтын төлбөрийн хөнгөлт бас яг ингэж эдлэгдэн тухайн жилдээ одоо сургалтын төлбөрт хичнээн төгрөг төлсөн тэрийгээ татвар ногдох орлогоос хасаж хөнгөлт эдлэгдэх. Монголын мэдээ телевиз цагийн үрдийн баатруудыг 2 дахь жилдээ тодруулж байна. Энэ хүрээндээ бид өнөр гэр бүл, үлгэр жишээж гэр бүл болох нэгэн айл өрхийг онцлон мэдээл бэлтгэснийг одоо хүлээн авч үзнэ үү. Тана дүүнэртэй минь өгснө. За одоо нэг хүнтэй дуусгаачлаа. За. Хүүчин залгасан уу? Тийм манай том охин.
Одоо том охин бол мэдээж дүүнрээ харна. Тэгээ гэр орноо цэвэрлэн, хоол ундаа бэлтэн. Аав нь ирээд одоо охинтойгоо нийлээд хоол хийж байгаа. Тэгээд тэрний дараагийн охин бол дүүнрээ хичээлийн хийлгэж байгаа. Одоо нэг амралтын даалгаврууд байгаа. Тэгээд л байж байгаа даа манайд. Энд хэдэн жил болж байна? 6 дугаар ангиасаа танилцал. 7-8 дугаар ангитай үерхэл тэгэл. Ер нь бол олон хүүхдтэй ах зүгээр шүү дээ гоё. Томчуудаа нөгөө багчууд нь чирэгцээр байгаа л тэгэл нэг мэтгэд хөлд орол нэг мэтгэд хэлд орол юм шүү дээ. Биш нөгөө бас өөрөө хийчихнээс олоолаа болох юм чинь. Ер нь олоолаа байх хэрэгтэй. Манай эхнэр ч гэсэн ер нь олоолаа. Зүслэн жижиглээ зүсэж байна. Зүслэн одоо хэдэн цохол байлээ. Одоо хэдэн цохолтой байна. Манад ч 0 цаас салфетик энэ төр тэсэхгүй штэ. Эхнээсээ ингээд том болоод ирэхээр бас харьцангуй ээж авдаа тустай болоод байна. Тэгээд нөгөө айлын том нь ер нь охин байсан их зүгээр юм байна. 101 нэрад үтэй яж агаал нэрад үе тэврээл үүрэл нэг 3 сар дуусгаал дараагийн 100 ганцараас гаран дагил гэж ангуу дахиад үт болчихсон. Хонгороо шинэхэн 7 хоногийн минь ирчвчээр дүүрийг хэлүүлцгээ гэж юм. Ээж. Өнөөдөр их цэвэрлэгээтэй. Амттай хоол байлаа, аавда баярлаа. Хинийх вэ? Минийх. Уучлаарай, хайртай шүү байна гэж. Ингээ нөгөө нэг нэгэндээ гомдохороо заавал уучлалт нэгдэг. Тийм тараас нь. Тэгээд одоо энэ өнөөдрийн манай ажил юм. Ажил өнөөдөр юу хийхээсээ ээж ингээ өглөө бичиж явчихна. Аяга тавыг угаах, шкава цэвэрлэх, хичээлийн шүгээгээ цэвэрлэх, даалгавар, усан доорох, 2 үлгэр унших. Хоёулаа хамтдаа тэгээ гол нь бибиндээ хүнэнч, бибиндээ хитгэдэг, өр хүүхдэд хайрлаж гэн, эхнэр хүүхдэд халамжилж гэн гэдэг чи одоо ер нь эрэгтэй хүний те ноён нуруу байгаа болол гэж боддتي. Хүүхдтэй болцсон байгаад нөгөө үрээ танихгүй баяа үрээгээ танихгүй юу гэлээд нэг тийм. Өөснөө хүүхдэд хайртай болохоор чинь тэгэл олуулаа ингээд шуугилдаад байж байхгүй юу гэдэг чинь хоолоо булаацалтаж идчихэл. Бид чи ер нь байгаад аяг сэтгэл хангалуун байдаг шүү дээ. Хүний үгийг сонсож явбал өөр заавал тустай гэсэн Эрдэнэ номыг суруул эрхэн баяр тэр гэсэн ээд надад тгийзэлсэн эрхэмлэн санаад яваарай гэсэн. Сар шин болгож байгаатай холбогдуулан сар шин 2019 гэсэн нэгдсэн арга хэмжээг зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ үйл ажиллагаатай холбоотой мэдээллийг авахар ханга ардчдаас манай нэвтрүүлэгч Баярмаа зочинтой ярьсныг та бүхэнд хүргэж байна. Мэдээллийн хяналтын байгууллагын маань тухайн жилдээ болвол томоохон баяр усал буюу уламжлалтын Монгол улс уламжлалт баярын хүрээнд бол өрсөн зэрэглэлийн шалгалтын удирдамжуул мэргэжлийн хяналтын ерөнхий газраас батлан гаргадаг байгаа. Үүнтэй холбогдуулаад нийслэлийн мэргэжлийн хяналтын газрын дарга маань бас энэ удирдамжийн хүрээнд хяналт шалгалтын төлөвлөгөө гаргаад ажиллаж байна. Хяналт шалгалт маань 2019 оны 1 сарын 9-ээс ахгуулаад 2019 оны 2 сарын 8-ны хүртэлх хугацаанд бол цагаан сарын хяналт шалгалт, өрсөн зэрэглэлийн шалгалтууд нь хийгдэнэ. Хяналт шалгалтыг бол гүйцэтгэл нь бол Улаанбаатар хотын 9 дүүрэгт мэргэжлийн хяналтын байгууллагын хяналтын байцаагч нар бол хийгдэнэ. За үүн дээр бол 5 чиглэлийн хяналт шалгалтуудыг хүнсний аюулгүй байдал, үдээ аж ахуй, эрүүл ахуй, халдвар хамгааллын чиглэлээр, мөн дэд бүтцийн хяналтын чиглэлээр, байгаль орчны хяналтын чиглэлээр, мөн агаарын бохирдлын хяналтын чиглэлээр гэсэн энэ хяналт шалгалтуудыг хийн. Эндээ бол холбогдуулаад чиглэлээрээ улсын байцаагчдын хяналт шалгалт. За жишээ нь бол хүнсний аюулгүй байдал, үдээ аж ахуйн хяналтын чиглэлээр гэдэг юм бол нэгдүгээрт бол хүнсний үйлдвэрүүд дээр бол хяналт шалгалтуудыг хийгдэн. За энэ үйлдвэр дээр юу ах вэ гэхээр
одоо уламжлалт цагаан сартай холбогдоод хэвийн боовны үйлдвэрүүдийн хэн шалгалтууд энэ муу худалдаан дээр нь хэн шалгалтуудыг энэ ууц өвчгөө ил задгай чанааллын энийг бас хянана. Тэгээ энийг хянана. За мөн юу бууз банш дээр бас нэг үйлдвэрүүд болов худалдаан дээр хэн шалгалтуудыг хийн. За худалдаан дээр болохоор томоохон худалдааны төвүүд буюу томоохон хөдөө орон нутгуудаас нэгдсэн өргөдсөн худалдаа гардаг. Энэ дээр бол нөгөө цагаан эдээ боловсруулж байгаа хөдөө орон нутгууд энэ дээр бас хэн шалгалтуудыг хийгдэнэ. За мөн нийтийн олонны салбар дээр бол бас энэ шалгалтуудыг хийн. За манайхан бол сүүлийн үед бол олноороо бол нэг дор бол залгуутыг бас хийдэг байгаа. За бар ресторан нийтийн олонны газрууд гэдэгт хийдэг байгаа. Энд хэн шалгалтуудыг хийн. Мөн бол нийт эзэмслийн зам талбай дээр бол зөвшөөрөлгүй барьсан ууц хүчүүр чандаг гэрб бол хэн шалгалтуудыг бас хийн. Энийг бол мөн малын гаралтай бүтээгдэхүүн гэдэг дээр болохоор нөгөө мах малын сүү гэдэг Улаанбаатар хотод одоо хаагуур орж ирж байгаа хаан зарагдж байгаа энийг арал үүсэл гэдэг дээр нь бас хэн шалгалтуудыг ийн. За мөн урмал хамгаалах 29 чиглэлээр жимс урмалын гаралтай бүтээгдэхүүнүүд одоо нөгөө хөлдсөн ногоо жимс гэдэг юм уу. Мөн тэгээ үүнтэй холбогдуулаад хүнсний бас дарсалсан бүтээгдэхүүнүүд энэ чиглэлүүдээр бол хэн шалгалтуудыг нийслэлийн 94-т мэргэжлийн нийслэлийн мэргэжлийн хяналтын 300-аад байцаагч нар бол хэн шалгалтуудыг хийн. За мөн үүнтэй холбогдуулаад нийслэлийн мэргэжлийн хяналтын шуурхай албанд 70-12 80-12 бол 24 цагаар бол иргэдийн гомдол санал өргөдөлийг бол хүлээн авч ажиллаж байна. Дахиад нэг тавцаад хэлдэг. 70-12 80-12 гэсэн утсан дээр бол 24 цагаар шуурхай албанд иргэдийн гомдлыг иргэдийн гомдол хүсэлтийг авч байгаа. За цагаан сар нэгдсэн үзэсгэлэн худалдаа гардаг шүү дээ. Одоо энд оролцох бараа бүтээгдэхүүний чанарт яаж хяналт тавьж ажилладаг вэ? За энэ дээр бас манайхан төлөвлөгөөндийнхээ хүрээнд бол манай явуулын лабораториор бас ажиллана. Энэ дээр яг газар дээр нь манайх бол тухайн бүтээгдэхүүнийг аль аймаг, аль сумаас орж ирсэн гарал үүслийн бичгийг үзээд тухайн бүтээгдэхүүнээс төвөрчлээд эхний ээлжинд явуулын лабораториор дээр шинжилгээнүүдийг үзнэ. За мөн цагаан эдийн дээр гэж авах үзэхэд бол тухайн ааруул дээр бол дотор нь бол орц найрлагыг үзнэ. За нөгөө ус байна гэд байдаг, эсвэл гурил байна гэд байдаг. Энийг бол тухайн явуулын лаборатори тестээр үзээд за тэнд бол тухайн бүтээгдэхүүн тестээр илэрж байгаа нүг илэрхгүй байна уу, цаашлаад бас шинжилгээнд хамруулахаар байна уу гэдгийг бол бас үзнэ. За мөн хүнсний үйлдвэр буюу бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа аж ахуй нэгжүүд маань өөрсдөө хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлын тухай хуулийнхаа хүрээнд бүтээгдэхүүнээ бол манай нийслэлийн мэргэжлийн хяналтын төв лабораториуд шинжилгээнд хамруулсан байх ёстой. Энэ нь болохоор хуулийнхаа хүрээнд хүнсний бүтээгдэхүүн аюулгүй байдлын тухай хуулийн дээр болохоор аж ахуйн нэгж маань өөрөө эрсдлийг бол дотоод хяналт шалгалтаараа 100% хариуцдаг байх ёстой. Тийм учраас бол ард иргэд маань бол хүнсний цагаан сартай холбогдолтой хүнсний бүтээгдэхүүнээ авахдаа гарал үүсэл шинжилгээний бичиг баталгаажлтуудыг бас хамгийн түрүүнд харж авах ёстой. За хоёрдугаар асуудал юу вэ гэхээр ард иргэд маань зориултын газар худалдаа хийж байгаа худалдааны байгууллага буюу томоохон зах дэлгүүр хүнсний дэлгүүрүүдэд худалдаа авалтуудыг хийж байгаа ч гэсэн бас зөвлөж байна. За мэргэжлийн хяналтын байгууллага мөн он гаргаад бол нийслэлийн мэргэжлийн хяналт бол чиглэл болгоноор бол зөвлөмжүүдийг гаргаж хөргүүлдэг байгаа. За жишээлбэл одоо хүнсний аюулгүй байдалтайгаа холбогдолтой гэхэд бол манай дээр бол хүнсний худалдааны төвүүдэд бас зөвлөмжүүдийг гаргасан байна. Одоо хэн шалгалтаа уялдуулаад урьдчилан сэргийлэх хэн шалгалтаа уялдуулаад ийм шаардлагуудыг ингээд зөвлөмж маягаар бид нар төргүүлдэг байх хэрэгтэй оны өмнө. За үүнтэй уялдуулаад бас Улаанбаатар хотын нийслэлийн хотын дүүргүүдийн хороодын засаг дарганд бас мэдээллийг бас хөргүүлж байна. Энэ яаж яах вэ гэхээр нийтийн эзэмслийн зам талбай дээр иргэд маань гэр байж ууц чанж байгаатай холбогдуулаад хөргүүлж байна. Мөн дүүргийн засаг даргаудад бол бид нар бас нийслэлийн мэргэжлийн хяналтаас мэдээлэл хөргүүлж энэ юу ах вэ бол ойр орчмын иргэдийн нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн 63 дугаар тогтоол гэж байдаг. Тэрний хүрээнд аж ахуй нэгжид бол ойр орчмынхаа 50 метрт бол галтаргай гуулгаа буюу хог цэвэрлэгийг бол цэвэрлсэн байх хэрэгтэй байдаг. Энэ дагуу бол дүүрэг буюу хороодын засаг даргууд бол энэ мэдээллүүдийг бас хөргүүлж байна. За мөн томоохон худалдааны төвүүдэд бол малын гаралтай бүтээгдэхүүн зардаг худалдааны төвүүдэд бол мал эмнэлэг ариун цэвэр эрүүлхэн шаардлагыг хангаж ажиллах талаас нь бол мэдээллүүдийг хөрвүүлж байна. За баяр ёслол болж байгаа учраас бол хөдөө орон нутгаас бол хэмжээгээр бол малын гаралтай бүтээгдэхүүнд ирдэг учраас энэ нь болохоор нөгөө багтаамжаас шалтгаалаад бас эрүүл ахуй орчинд бол шаардлага хангасан нөхцөлд худалдаа хийгдэхгүй алдагдах тийм процесс бол ажиглагдаад байдаг. Өмнөх жилүүтэй харьцуулахад энэ дээрээ бол шат дараатаа зохион байгуулалттай
дотоодын шалгалтаас сайжруулж ажил хийдэг төр бол мэдээллүүд бас хөргүүлж байна. Бараа бүтээгдэхүүний чанар стандарт дээр бол танахаас мэргэжлийн дагуу хяналт тавина. Үн үнэлгээнд дээр танахаас хяналт тавих уу? Манайх бол үн үнэлгээнд дээр бол хяналт тавьдаг байгаа. Энэ нь болохоор өөр бас төрийн байгууллага шударга үүсгэн хэрэглэсэн газар бол үн үнэлгээ дээр бол хэн шалгалтууд хийдэг байна. Тэгэхээр баяр өгч байна. Согтууруулахундаа үйлдвэрлэдэг бөөнөр худалдаалан борлуулдаг газруудын хяналт шалгалт дээр хэр анхаарч байна? За манайх одоо согтууруулахундаа худалдаалдаг цэгүүд болон үйлдвэрүүд төр бол бас дүүрүүдэд байгаа. Үйлдвэрүүдээр нь дүүргийн мэргэжлийн хяналтын тухайн чиглэлийн байцаагч нар бас нийслэлийн мэргэжлийн хяналтын тухайн чиглэлийн байцаагч нар хяналт шалгалтуудаа хийж байна. За төлөвлөгөөнд тусгасны цагаа болохоор бол наран туул, баараас судалдааны дуу, хаар хойрон гэл томоохон цахууд төр бол бүгдэн дээр нь бол яг энэ хүнсний аюулгүй байдалтай өстөө хүнсний хэрэглээний бараанууд төр бүгдэн дээр нь бол хяналт шалгалтууд согтууруулах ундаанууд төр бас хяналт шалгалтуудыг хийн. Мөн бас гэр хорооллод байгаа хүнсний дэлгүүрүүд төр бас энэ тухайн хүнсний бүтээгдэхүүнүүд нь ямар нөхцөлд яаж хадгалж байна, ямар нөхцөлийг яг зориултын зэгэд хадгалж гин үү, мөн яг нөгөө улсын үйлдвэрүүдийг яг арх согтууруулах ундаанууд байна уу гэдэг дээр бас бүгдэн дээр нь бас хяналт шалгалтуудыг хийн. За үүнтэй уялдуулаад энэ Оросын холбооны улс бүгдээрнт хятад улсаа одоо хил залгаа байдаг учраас энэтэй холбогдуулаад манай иргэд маань өөрсдөө хувийн хэрэглээндээ гэсэн бараа бүтээгдэхүүнийг авчираад энэ нийтийн эзэмшлийн зам талбай буюу зах хорооллын дэлгүүрүүдэд бол энэ нөгөө гарал үүсгэн тодорхойгүй хүнсний бараа бүтээгдэхүүнүүдийг бол зардаг. Тийм учраас иргэд маань энийг бол сайн анхаараар одоо Оросын холбооны улсаас их нөгөө арх ингээд хувь хүн өөрөө ингээд авчиж оруулж ирэнгүүтээ хөдөлтаадаг байж жишээний ч юм уу энэ захын дэлгүүрүүдээр ингээд зарагдах жишээний нөгөө нэг хуурамч архиуд байх жишээний энэ дээр бас манай иргэдүүд маань өөрсдөө энэ дээр бас сонголт хийхдээ болвол бас сайн тухайн бүтээгдэхүүний гарал үүсэл нь хаана ахын шинжилгээний баталгаажлалт нь хаана байхын ямар хүнсний дэлгүүрд яг зөвшөөрлөлтөй газар зарагдж гин үү гэдгээс нь сайн сонгож иж сонголтоо зөв хийгэрэй гэдэг. Ингэснээрээ болвол одоо хувь хүн болон иргэд бол өөрийгөө аливаа нэгэн эрсдлээс бол өөрийгөө 100% хамгаалж байна гэсэн байна. Тэгэхээр хог хаягдл гадна орчны цэвэрлэгэнд мөн хяналт тавьдаг юм байна шүү дээ танахаас. Тэгэхээр одоо цагаан сарын өмнө бол нийтээрээ энэ хотоос ч гэсэн зохион байгуулалт нийтийн их цэвэрлэгээ зохион байгуулдаг л да. Тэгэхээр танахаас бас энэ талын ажил зохион байгуулж байна. Тэгээ манайх бол энэ өвлийн удирдлагатай холбогдуулаад бол галтаргай гулгаа мөн хаврын удирдал болохоор одоо шар усны уур болдог гэдэг дээр бас энэ тэгээ цаг үеийн холбогдлолтой бол энэ цэвэрлэгээнүүд дээр бол манайхаас бол тухайн Улаанбаатар хотод байгаа хоороод дээр бол тухайн байцаагч нар маань өөрсдөө цэвэрлэгээний асуудал дээр бол хяналт шалгалтуудыг хийж ажилладаг болдог. Мөн энүүнтэй холбогдуулаад агаарыг бохирдуулах их усүр гэдэг дээр бол нийслэлийн мэргэжлийн хяналтын 400 гаруй байцаагч нар бас хяналт шалгалтуудыг хийдэг байгаа. Энэ бид нар бол хяналт шалгалтуудаа явж авах хугацаанд давхар энэ яг энэ ажлуудын сая хог хаягдл буюу агаарын чанар агаар бохирдуулах их усүрүүд дээр бол хяналт шалгалтуудыг хийдэг баг. За энэ дээр нь болохоор яг тухайн объект дээр нь очиход бол нөгөө нэг ил зуух ашиглаж байгаа, нөгөө түүхийн үүсийг ашиглаж байгаа, нөгөө хоригдсан дөрвөн бүс үсээр нь ангилсан байдаг дээр энэ дээр ингээд зөрчилдөө байх юм бол тухайн аж ахуйн нэгжид бол зөрчлийн тухай хуулийнхаа арга хэмжээнүүдийг аваад тэнийг арилгуулах арга хэмжээнүүдийг авч ажилладаг байна. Үзэгч та бүхэндээ баасан гарагаас онцлох мэдээллүүдийг яг одоо хүрэхэд бэлэн боллоо. Хөдөө аж ахуйн их сургууль хөтөлбөрийн гавьяаны улаан түүгийн одонгоор ерөнхийлөгчийн зарилгаар шагнаглаа гэсэн сайхан мэдээг та бүхэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр хөдөө аж ахуйн их сургууль бол одоо Монголын хөдөө аж ахуйн салбарт нийтдээ 30 гаруй мянган одоо мэрэгжилтнийг бэлтгэсэн юм сургууль байгаа. Өнөөдөр энэ сургуульд Монгол улсын ерөнхийлөгчийн нэрэмжит одоо улаан түүгийн гавьяаны одоо шагналыг гардуулах гэж байна. Тэгэхээр энэ сургуулийн хувьд одоо сүүлийн жилүүдэд бас ямар одоо амжилттай ажиллаж инновацлог бүтээгдэхүүн, шинэ бүтээгдэхүүн гаргаж байгаа талаарх мэдээлэл өгөхөөр бид мөнх одоо доктор профессортай ярилцах гэж байна. Танд өдрийн мэндийг. За баярлалаа. За юуны өмнө Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар хүнээр болох юм бол 60 насныхаа босгоо ойн дээр хөтөлбөрийн гавьяаны улаан түүгийн одонгоор шагнагдж байгаа сургуулийнхаа одоо эрдэмийн бүтээл чамд олонд
баярын мэнд төргий гэж бодож байна. За мөн манай сургуулийг төгсөж гарсан 30 улс ордын аж ахуйн салбарт ажиллаж байгаа, хөдөө аж ахуйн салбарт ажиллаж байгаа 30 гаруй мянган одоо мэрэгжилтэн олсон хүчин. За тэдний одоо гэр бүлэр хүүхдүүд манай сургуульд одоо суралцж байгаа оюутнуудаа энэ баяр төдрийн мэндийг хүргэе гэж бодож байна. За миний хувьд бол одоо энэ сургуулийн бүтээгдэхүүн төгссөн цагаас хойш одоо яг 30 дахь жилдээ одоо энэ сургуульд ажиллаж амьдралаа холбож ингэж явж байна. За хөдөө аж ахуйн салбарт бол манай Монгол улсын тэргүүлэх салбаруудын нэг хамгийн олон хүнийг ажилтаа байлгадаг. Нийт ажилчдын 30 гаруй хувийн салбарт ажилладаг. За ингээ бодохоор зэрэг бид манай сургууль бол хөгжиж, дэвшиж цаашдаа амжилттай ахиулж явахаас өөр арга байхгүй юм болдог. За бидний хувьд бол Монгол улсын засгийн газар бас хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр. За мөн хөлсөд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамтайгаа нэгт хамтарч ажилладаг. За мөн боловсон соёлын шинжилгээний яамтай ч гэсэн одоо өндөр өргөн хүрээний цаг хүрээтэй холбоотой ажиллаж байгаа. За бидний хувьд гэх юм бол энэ жил 2 одоо инновацийг нийгэм чиглэсэн инновацийг гаргаж байна. Нэг нь бол бид цахим бокс гэдэг одоо энэ малчтад зориулсан малчтыг мэдээлэлээр хангах юм зориулттай ийм одоо таблетэнд суурилсан энэ гар утасны аппликейшн. За мөн эргэх холбоотой вебсайтыг одоо хийж Төв аймгийн 3 суманд нэвтрүүлж эхлээд ингээд одоо ажил 19 оны маань ажил ингэж эхэлж одоо өргөтгөлтэй ингэж явж байна. Тэр энэ аппликейшнийг ажилуулснаар малчтад болон яг энэ мал аж ахуйн хөдөө аж ахуйн салбарт ямар одоо үр дүнтэй шийдлүүдийг бий болгох вэ? Энэ аппликейшнийг бас хүн болгон ашиглах боломж үү? За энэ бол одоо 2 чиглэлтэй байх юм. Эхнийх нь бол цахим бокс гэдэг малчтад зориулагдсан малчтыг мэдээлэлээр хангах. Тухайлбал одоо ямар нэгэн одоо малын эм хэрэглэх байд юм уу? Эсвэл малын ямар нэгэн одоо өвчин гарлаа байд юм уу? Малчид шуурхай мэдээлэл авах ийм зорилготой, цагаарын мэдээ авах ийм зорилготой хоорондоо алдсан олсон малаа зарлагч байд юм уу? Энэ зорилгоор ашиглах юм. Энд бол одоо бид хөдөө аж ахуйн салбарын big data буюу маш том юм дата баазыг ингэж үүсгэж, за дээрээс нь 400 гаруй зөвлөх багш нараад манай бүх эрдэмтэд бол энэ эрдэмтэн зөвлөхийн санд орж ингэж бидний одоо тэдний мэдлэгийг малчтад түгээх, эгшин зуурт мэдлэгээ солилцох. За мөн бас сүүлийн үед энэ цахим богц дээр мань нэмэгдэж орж байгаа нэг зүйл бол малчтын одоо хүүхдүүдийн сургуулийн өмнөх боловсрол тэдний одоо зөв бас цахимаар бас баг зэргийн мэдээллүүдийг өгөх юм зүйл. Нөгөө талын одоо бас энэний дараа цувралуулж гарах бас нэг анимацон бол цахим ургац гэдэг ийм аппликейшн гарах юм. Цахим ургац аппликейшн бол хэн зориулж байгаа вэ? Манай тариалан чамд болно. Өрхийн тариаланчид газар тариалангийн үйлдвэр эрхэлж байгаа компани захирлууд гэх зэрэг ийм зүйлүүд бол шинээр гарч байгаа техник, технологийн мэдээллүүд, химийн бодисын мэдээллүүд гэдэг ч юм уу тийм ийм олон зүйлийн мэдээллүүдийг багтаасан. Ерөнхийдөө бол хөдөө аж ахуйд чиглэсэн ийм одоо том ийм мэдээллийн одоо инновац болох юм. За энэ бүх зүйл дээр тулгуурлаад бас одоо сая одоо ухаалаг зүйлгүүгээр хөдөө аж ахуй ер нь улс ордын бүх салбар ухаалаг орчин, ухаалаг зүйлгээр хөгжих юм аргагүй болсон. Бид одоо тариа тарихтаа талбай дээр трактор явуулдаг. Хор цацгтаа талбай дээр трактор явуулдаг гэсэн энэ зүйл маань бол дэлхийн нийтээр бол одоо ухаалаг систем шилжиж дандаа нисдэг аппарат, сансрын хиймэл дагуулын мэдээлэл энэ тулгуурсан зүйл. Тэгэхээр энэ одоо судалгааны төсөл бас одоо 19 оноос эхлээд ингээ явна. Бид бол хэрэгжих хугацаанд хязгаар энэ эрдэм шинжилгээний төсөл учраас 19-20 онд бол судалгаа шинжилгээний ажил явагдаад одоо бид амжилттай байх юм бол 21-22 оноос эхлүүлээд хэрэглээ болгож ингэж олон нийтэд хүрэхээр ажиллаж байгаа. За баярлалаа. За баярлалаа. Амжилт хүсье. За тэгэхээр хөдөө аж ахуйн их сургуулийн хувьд бол гэх мэтлэн одоо 19-20 онд бол маш том одоо цахим ийм талбарт одоо хөрөнгө оруулалт хийхээр ажиллаж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл хөдөө аж ахуйн салбарын одоо бүх мэдээллийг нэгтгэсэн бааз үүсгэхээр ингээд ажиллаж байгаа юм байна. За тэгвэл өнөөдөр бас яг энэ ерөнхийлөгчийн шагнал гардуулсан ёстой холбоотой бас бусад их сурвалжуудын мэдээллийг өргөжлөөл үргэе. Хөгжлийн шинэ үеийн шатанд дэвшин орохын тулд хөдөө аж ахуйн аж үйлдвэрийн орон болох зорилт дэвшүүлж хөдөө аж ахуйн салбарт түүхэн өөрчлөлт шинжил хийсэн билээ.
1958 онд мал аж ахуй газар тариалангийн салбарт дээд боловсралтай мэрэгжилтэн бэлдэх бодлогыг өргөдгөж хөдөө аж ахуйн дээд сургуулийг мал эмнэлэг, зоо техник, агрономын гэсэн 3 салбартаагаар анх байгуулж ирсэн байна. Хөдөө аж ахуйн салбарын мэрэгжилтэн бэлдэх ба судалгаа шинжилгээний гол төв болсон хөдөө аж ахуйн их сургууль нь манай улсын нийгэм эдийн засгийн хөгжилд гарамгай гавьяа байгуулсан. Хөдөө аж ахуйн сургуулийг өнөөдрийг хүртэл нийт 5523 малын эмч, 6177 мал аж ахуй мэрэгжилтэнгүүд, 5116 хөдөө аж ахуйн инженер, 7765 агрономч, 8154 эдийн засгч нягтлан бодогчдыг сургажээ. Өнөөдөр улс орны өмнө нэн чухал зорилтууд тавигдаж байна. Уул уурхаагаас хамааралтай өрөөсгөл эдийн засгийг олон тулгууртай болгох, экспортод боловсруулсан бүтээгдэхүүний чин хэмжээг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага өнөөдөр бидний өмнө тулгараад байна. Монгол орны хөгжлийг хөдөө аж ахуйн салбаргүйгээр төсөөлөхөд бэрхэ. Гэвч 1990 оноос өнөөдөр хүртэл буюу 28 жилд хөдөө аж ахуйн салбарыг хөгжүүлэх зорилттой бодлого тодорхой зорилтгүй зөвхөн урсгалаараа энэ салбар нь явж иржээ. Үнэн хэрэгтээ одоо манай улс уул уурхай аймаг ганцхан салбараас хараад эдийн засгтай улс бөгөөд нэг салбараас хараад эдийн засгтай байх нь олон талын эрсдлүүдийг өнөөдөр дагуулж байгааг бид хаанаа мэдсээр байна. Өнөөдөр бид өндөр түвшинд эдийн засгийн хөгжил, улсын эдийн засаг ямар түвшинд байгааг бүгд мэдэх билээ. Уг нь манай улсын эдийн засгийн суур салбар болсон хөдөө аж ахуйг эрчимтэй бодлогоор хөгжүүлж чадах юм бол уул уурхаагаас дутхааргүй орлого олох бүрэн боломжтой маш олон ажлын байрыг хөдөөгийн малчдын орлогыг баталгаатай болох ийм чухал ач холбогдолтой салбар идэхтэй та бүхэн надад санал нэг байгаа баха. Эдийн засгийн олон тулгуурт болгож тэр дунд ажлын байрыг олноор бий болгодог доктортой эдийн засгийн суурийг бий болгохын тулд хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнийг суурилсан аж үйлдвэрийн зохицлогыг түүхийн эдийн чанарын цогц системтэй бизнес эдийн засгийн үр дүнтэй стратегийн хүрээнд гадаад худалдааны зөв зохицуултыг эдийн засгийн хамтын ажиллагааны орнуудтай хэрэгжүүлэх нь Монгол улсын эдийн засгийн нэн тэргүүний төрийн бодлого болоод байна. Жишээлх юм бол арьсны салбарын хувьд Итали, Австрали, Испани зэрэг улсууд технологи бэлтгэн нийлүүлэлт, аж үйлдвэр, хүний нөөц болон худалдаа, санхүүгийн цогц бодлогуудыг урт хугацааны тууштай бодлого өрөөнд авчирснаар нэгж арьснаас олох нэмэн үртийг шингээсэн бүтээгдэхүүн өнөөдөр дэлхийд зөнгөлж байна. Та бүхний өдрийн амгалан ирье. Монгол оронд дээд боловсралтай мэрэгжилтэн бэлтгэхийн эхлэл болсон Монгол улсын их сургуулиас улбаатай хөдөө аж ахуйн дээд сургууль бий дааж зайсан төвлөрснөөс хойш нэгэн жарныг ардаа амархиж өнгөрсөн намрын тэмдэглэлт ойн дурсамж хуучраагүй энэ цаг мөчид төрлөх сургууль маань зарилгаар хүртээсэн төрийн дээд шагнал хөтөлбөрийн гойны улаан тугийн одонг хүлээн авах эрхэм хүндтэй ёслолын арга хэмжээнд бид бүхэн оролцож нэгэн түүхийн гэрч болж байна. Өнөөдрийн ёслолын ажиллагаанд Монгол улсын төрийн тэргүүн өөрийн биеэр оролцож сургуулийн туганд давяаны одон зүүж өгсөнд манай сургуулийн нийт багш профессор оюутан Эрдмийн хамт олон ажилтнуудын нэгэн адил 1970 оны төгсөгч миний бие баяртай байна. Эрхэм хүндэт ерөнхийлөгч Халтмаагийн бодлого танд хүнд алархал илэрхийлье. Энэхүү төрийн дээд шагнал нь манай сургуулийн үе үеийн хамт олноос хөдөө аж ахуйн салбарыг төрөл бүрийн мэрэгжилтэд боловсон хүчнээр хангах, эрдэмчин жилгээ үйлдвэрлэл, инновацийн чиглэлд оруулсан хувь нэмрийг үнэлсэн хэрэг хэмээн үзэж байна. Бас манай сургуулийн үе үеийн төгсөгчид багш эрдэмтдээс өнгөрсөн хугацаанд Монголын хөдөөд мэдлэг соёлыг түгээн дэлгэрүүлэх, мэдлэг суурилсан оюуны багтаамж өндөртэй шинэ технологиг нэвтрүүлэх замаар удаа дараагийн атрын аяныг явуулах, газар дараалан тохиромжтой шинэ сортын үр бордоогоор хангах, малын төрөл бүрийн өвчнөд тэмцэх, эмчилгээ сэргийлэлтийн үр ашигтай арга барил, ариун ашиг шимтэй мал сураг бий болгох,
ургамлын өвчин хортонтой тэмцэх, шин техник технологи эзэмших, эдийн засгийн үрээшгийг дээшлүүлэх зэрэг олон чиглэлээр тууштай, амжилттай ажиллаж хүн амыг аюулгүй хүнсээ ажил дүрийг түүхий идэ хангахад шийдвэрлэх үүрэгтээ оролцож ирсний үнэлгээ гэж би бас бодож байна. Шинжлэх ухааны академийн удирдлагууд төрийн дэд одон медалиар ингэрээ мэлаасан эрдэмтэн доктор профессорудаа хүлээн авч хүндэтгэл үзүүлсэн байна. Энэ тухай мэдээллийг нийслэлийн хангарт ордонд нэвтрүүлэгч Алтан багны хийсэн ярилцлагыг одоо хүлээн авч үзнэ үү. Энэ Оросын газар зүйн нийгэмлэг гэж нэлээд эсний 1890-ад он байгуулагдсан. Эхний үедээ бол Оросын эзэн хааны нэрэмжлэх газар зүйн нийгэмлэг нэртэй байсан. Тэгээд одоо 100 гаруй жилийн түүхтэй юм том олон улсын юм байгууллага. Тэгээд энэ хамгийн гол нь газар зүйн нийгэмлэг бол Орос орнд төдийгүй хэлийн чандах улсуудад олон төв дэлхийг алгасан ийм том судалгаа явуулдаг. Тийм том газар зүйчдийг судалгааны багийг санхүүжүүлдэг, ивент итгэдэг ийм том байгууллага байсан юм билээ л. Манай оронд ихтэл хондоо тэр Мурзаевын том Мурзаев биш хамгийн анхны нөгөө хиний Пржевалскагаас эхлээд л ихсэн том судалгаа Төв Азийн, Монгол орны Азийн судалгаа энэ том судалгаа бүгдийг санхүүжүүл тэтгэж байсан тийм том нийгэмлэг тий. Одоо ч гэсэн ялгааг бас л гадаад орнуудтай холбоо тогтоож судалгаа явуулдаг ийм Оросын одоо газар зүйн судалгаа, газар зүйн боловсролын асуудал, газар зүйн мэдлэгийг түгээн дэлгэрүүлэх асуудал, газар зүйн олон улсын харилцаа гэл тийм судалгаанууд явуулдаг тийм том байгууллага юм байна. Тэгээд тэр одоо шинжлэх ухааны юуны Оросын газар зүйн нийгэмлэг бол угаасаа тийм төрийн болон шинжлэх ухааны хоёр талын тийм үйл ажиллагаа явуулдаг. Харилцан байлаа тийм байгууллага тийм байна. Та бол одоо газар зүйн судал тэр дундаа хөрс судлалын чиглэлээр олон жил судалгаа шинжилгээ хийсэн ийм эрдэмтэн хүн тийм ээ. За тэгэхээр ер нь яг манай Монгол улс яг таны одоо саяны ярьсантай ингээ холбогдуулаад асуухад шинжлэх ухааны нээлт за судалгаа бол эрдэмтэд байнга хийж байна тийм ээ. Энийг бид нэр яг одоо амьдрал дээр хэрэгжүүлэх тийм ээ. Энийг үйлдвэрлэлд нэвтрүүлэх, инновац болгох энэ тал дээр ер нь хангалттай үзүүлэлттэй байж чадаж байна уу? Ер нь бол хэцүү асуудал байна. Би өөрөө 1962 онд Москвагийн сургууль төгссөн. Тэгээд шууд төгсчээ шинжлэх ухааны академийн газар зүйн хуулинд ажилласан. Одоо хүрээлэнд ажиллаад 57 жил ажил хийж байна тасралтгүй энэ байгууллагада. Энэ хооронд олон 10 шавнартай хамтран ажилласан. Олон 10 эрдмийн шавнарыг бэлтгэсэн. За Монгол орны бүх нутгаар явсан, баг бүх сумаар явсан. Монгол орны уул тал, өндөр уул, тайг, говь цөлийг очоогүй газар байхгүй. Хамгийн гол нь Монгол орны хөрсний одоо тархалт, хөрсний хэвшин, шинж чанар, хөрсний үржил шим, тэгээд хөрсний нөөц, тэгээд хөрс газар зүйн мужлалтын асуудал, ашиглалтын асуудал гэл ингээ олон асуудлыг хамарсан энэ судалгааг үндсэндээ нэг 50 жил шавнартайгаа хамт хийсэн ийм хүн л дээ. Бидний хийсэн Монгол орн чинь намайг ирэхэд л анх Монголын хөрс судлагч их цөөхөн хүн байлаа шүү дээ. Би 3 дахь нь байхгүй. Миний 2 хүн байсан. Ойролцоо эцний 2 хүн. Энэ хөрс судлалын чиглэлээр анхны судалгаа Оросууд хийж ирсэн. Оросын судлаачдын олон ном бүтээл байдаг. Манайхан суулаад анхных нь бид хийдэл эхэлсэн юм л да. Өнгөрсөн хугацаанд Монгол орны хөрсний зураг гэж байгаагүй. Улсаа хөрсний зургийг зохиолоо улсын хэмжээгээр 2,500 мянган зохиолсон масштабаар 1 сая масштабаар зохиолсон. За тэгээд Монгол орны хөрсний хэд хэдэн ном хамтарч бичиж бичсэн. Тэр болго мэдээж хэрэг бас л тухайн үедээ тэр улс орны эдийн засгийн төлөвлөлтөнд бас л хэрэг болсон байх. Монгол орны хөрсний нөөц гэдгийг урд нь мэддэггүй байлаа. Ямар хөрсөө гэдгээ бас сайн мэддэггүй байлаа. Тэр хөрсүүд нь яаж тархсан байдаг. Тэрнээс одоо хөдөө аж ахуйд гадаад тариаланд ашигтай тийм сайн чанарын хөрсний нөөц ямар байдгийг тийм ээ. Монгол орны ой хөрс гэдэг ямар нөөцтэй байдгийг мэдлэн олон асуудал бидний судалгаа хийх үед мэддэггүй байсан. Одоо бол бас тодорхой хэмжээгээр нэлээд мэдээлэл бий болсон байх юм гэж боддог. Тэгээ энэ бүхнийг бол одоо хамгийн гол нэгдүгээр нь ажигладаг газрын үйл боловсролын байгууллагууд. Монгол улсын энэ одоо Монгол улсын их сургууль, боловсролын их сургууль, хөдөө аж ахуйн сургуулиудын оюутан сурагчид магиструуд энэ номыг үзэж энэ талаар одоо оюутнууд том мэдлэгийн одоо бас нэг өндөсөр бас байх гэж бодод. Энэ бас том хэрэглээ шүү дээ. Хүн урд нь Монгол орны хөрсний талаар юу ч байдаг байсан, зурагч байдаг байсан юм чинь. За хоёрдугаарт мэдээж хэрэг бас энэ
төрийн одоо бодлогыг хэрэгжүүлэхэд ялангуяа энэ атра газрын судалгаа, хөдөө аж ахуйн чиглэлээр, газар тариалангийн чиглэлээр атрын хэд хэдэн аян зохиосон 3 удаагийн тэнцээ хөрсний судалгаа зайлшгүй хэрэгтэй. Хаана ямар хөстэйгээ мэдэхгүй яаж бид газар тариалан төлөвлөхөд тийм. Энэ чиглэлээр бас л үйлдвэрлэлд бас л тодорхой хэмжээгээр хувь нэр болсон болов уу гэж боддог. Үзэгч та бүхэндээ даваагаас баасан гаргуудад хүргэдэг Монголын мэдээ мэдээллийн 3 цагийн шууд хөтөлбөрөөс онцлох мэдээллүүдийг 7 хоногийн тойм хөтөлбөрөөр бид хүргэдэг лээ. Энэ удаагийн 7 хоногийн тойм хөтөлбөр үгээр өндөрлөж байна. Монголын мэдээ мэдээллийн хөтөлбөр эх 7 хоногийн ажлын өдрүүдэд 11-ээс 14 цагийн хооронд үзэгч танд хүрэх болно.